Гэр бүлдээ эрүүл амттай сонголт. Yummy 100% байгалийн NFC juice. Авраг аршаан савлагдсан байна. Тусал бүртэл аршил авраг. Ачиртай бантан подкастын ивэнтгэгч амтаар урлаж аз жаргалыг түгэн Азиана. Ачиртай бантан подкастын ивэнтгэгч эрүүл мэндтэй анхаардаг хүн бүрийн сонголт Yummy juice. Ачиртай бантан подкастын ивэнтгэгч тусал бүрт ил аршил авраг аршаан. Сайн байцгаана эрхэм үзэгчдээ. Ачиртай бантан подкастын 11 дахь дугаар Encanto Asian-аас үргэлжлээд бэлэн болоод байна. Энэ удаагийн дугаарын зочноор Булган аймгийн Сэлэнг сум яриад Монгол улсын уран барилтанд ачин дэлгэр сайхны амар сайхан оролцоход бэлэн боллоо. За урилгыг хүлээж авч хүрэлцэж ирсэн найзаас баярлалаа. Сайхан үлдэж байна өгшөө. Сайхан үлдэж байна. За бэлтгэл сургалт сайн байна уу? Дэжгүй шүү. За саяхан урагшаа өмнө говь руу яваад барилдаад ирсэн байна шүү дээ. Говь руу юу очсон. Сүүлийн хэдэн жил ер нь ийш тийш явж барилдаад ер нь мултраагүй байсан билээ би. Очсон барилдын мосондод орж исэн байлээ. Сая яах удаа мултраа. Шүгэн дөрөөс доошоо барилдсан. Тий, шүгэн 8. Ер нь очсон газараа жоохон байр излээд ер нь мултрахгүй. Мороор бол ер нь ороод лсэн. Тий, айрагдал байсан. Гэсэн чи сая харин анх удаа мултраад тэгээ жоохон юм бодож ирлээ өмнөөс. Тэгээд бас ирээд 2 хоногийн дараа тий. үндсүүлийнхаа барилдаанд сайхан барилдаад шүгэн 8 үлдээ тий. Тэгж сэтгэл санаас арай гайгүй. Тэгдэш нэг муу барилдаж гарч тэгээ дараагийн барилдаанд гайгүй барилдаж нэг карьераа өсгөж нэг жоохон тайвширдаг тий. Тэгэхгүй одоо ер нь угаасаа бэлтгэл сайн л оролцож байхгүй бол маань ч одоо нас явцсан тэгээд жоохон бэлтгэл дутуу очиод дор унах юм бол бас сэтгэлд нэг хэрэг унчих гээд байх чинь нэг тийм болчихвол бас хэцүү шүү. Байгаль сайн үдчихэл байхгүй нэг тий доор унчаар ч 2-3 унаал эхлэх юм бол тэгээд сэтгэл тэрэ унчвал тэгээд тэрчгээрээ явчих болоо гэж айгаад байна шүү дээ. Би урьдчилан Бацраг заантай нэг одгөрл огшийнхаа барилдааны зохион байгуулах гээд уулзчихсан байхгүй. Тэгээ Бацраг заантай уулзаад тухай за дүүнэр бэлтгэл сургалт сайн одоо сайхан залуучууд сайхан үдчихэж байгаа үстэй гэж. Одоо та хэд нэг өөрсдөө хийх нэг юмыг олж ав. Ах нь барилдаж явж байгаа л нэг 3-5 дунаал за энэ яг нэг халтраад унчлаа тэгээд унчлаа гэд дараагийн барилдаанд дахиж 3-5 дунаал тэгээ барилга байсан шүү дээ. Бацраг тэгжсэн тий. Яг тэрнтэй адилхан тэгээд ер нь сайн л барилж байгаа хгүй бол одоо ч тэгээд сэтгэл санаагаар бас олон жил барилдаж байгаа чинь тий. Ер нь бас одоо бас 2 дахь амьдрал одоо барилдаа болоод дараагийн амьдрал байна шүү дээ. 2 дахь амьдралаас бас жоохон айж шүү одоо юу хийх юм. Юу хийж үзээгүй шүү дээ. Ямар ч ажил хийж үзээгүй. Бүхэл одож явснаас тий. Бүхөөс өөр юм дээр толгой тарихаа сайн ажиллахгүй бол одоо. За тэгээд начинтайгаа сайхан хүүхэд насныхаа талаар яриагаа ихтүүлье. Хүүхэд нас Булган аймгийн Сэлэнг сумда. Тий, сумда маа 4-р баг гээд сумаасаа бас нэг 100 км зайтай. Нэлийн бүр хөдөөлтөө. Тэнд л өссөн. Манай аав ичэр соёлын Сэлэнг сум. Малчаа. Тий, малчаа. Тэгэл хүүхдүүдтэй адилхан мал дээр ер нь хөдөөш тэгээд тоглоом моглоом гэж байхгүй. Ер нь мэдээ орсон цагаас л барилж эхэлсэн гэхэд болно доо. Хоорондоо нас тоглож л. Тэгэхээр ч одоо Айлын хэд хүүхдүүд байна? Одоо том штэ. Одоороо 2 охин дүүтэй гуруулаа. Тэнд тэдгийн голын нөхдүүдийг үеийнхээ нөхдүүдийг барьж аваа. Тэнд зиштэй үеийнхэн. Тэгээд Сэлэнг сумда хөдөө мал дээр дундаа гараад сумынхаа 10 жилд суусан уу? Тий, сумынхаа 10 жилийг төгссөн. Дотор байранд очиж. Тэгээ 6 дугаар ангиасаа бүхэн секцэнд явж эхлэв. Суман дээр. Суман дээр. Харин тэгэхэд чөлөөт удаа мудаа байсан бол гэж одоо боддیں۔ Тухайд байгаагүй л дээ. Ганцхан үндэсний бүхэн секц. Үндэсний бүх байсан их юм бас байгаагүй л тэгээд ирсэн. Тэгэл угаасаа сумын би тэр багш нар тэгэл яадаг шүү дээ, тий. Манай багш чинь нэг шавийг төгссөн. Болдоотер гээд анхны маань багш бүхийн замд оруулж ирсэн. Тэгээд хот руу орж ирээд. Хот руу болохоор хэд онд ороод? Хот руу 2007 онд 10 жилийн төгсөөл. Манай нөгөө багш чинь болохоор өөд болцсон аахгүй. Анхны багш тэгээд их шавийг төгссөн болохоор тэнд очиж элэг багш чи яваараа гэж над загчиж. Тэгээд элэг багш дээр ирээд их шав дээр хэдэн жил үтсэн дээ. Хөдөө бол аймгийн аварга тэгэл тэнд тентхийн овны наадам
Сумдын наад бол байнгын гарч байна шүү дээ. Хөдөө 10 жилдээ тэгэн шүү дээ. Хөдөө тэр аваараа тойрол. Би чинь сумын зааны чинь 10 жилээ төгссөн жилээ сумын начингийн 9 дугаар анги тийм төгссөн. билээ эрт авсан билээ тий. За манай подкастын ивент гэж байгууллагаар эрүүл мэндэд гард хүн бүрийн сонголт Yummy Juice хамтран ажиллаж байгаа. Тэгээ найзтай ямарч байсан. Ямар жимсэн дуртай байлгүй шүү. Алинаас нөх уу? Ямар жимс байна. Алин байна, оранж байна, усан үзэн байна, манго байна. Мангоноос. Мангоноос гарч байна. За мөн тусал бүр дийларшил Авра Гаршаа маань бас хамтран ажиллаж байгаа. Тэгээд энэ сайхан байгууллагуудын бас дэмжлэгээр энэ подкаст чинь бүтээд энэ сайхан ер нь ямар нэг юм шүү дэмжлэг байхгүй болоолаа шүү дээ. Хүчтэн гүттэйгээ уулзуулаад ингээд арт түмтэйгээ учран залгуулж байгаа. Тэгээд Ачтай Бадан подкастын ивент гэж байгуулгаар Авра Гаршаа хамтран ажиллаж байна. За үндэсний үйлдвэрлэгч Fitafit Group за Монголын арт түмний эрүүл мэндэд тустай энэхүү сайхан шидэт аршааныг худалдаанд гаргасан юм байна. За би тамирчин хүн. Тэгээ хөлсөөр зөндөө олон эрдэс бодисоо алдчихэдэг. Тэгээд энэ сайхан эрдэстэй аршааныг ууж эрдсийн нөхчимээр юм байна гэж бодогдож байна. Тэгээд Монголын арт түмний бас эрүүл мэндэд тустай энэ сайхан аршааныг та бүхэн ууж хэвшээрээ. Тусал бүр дийларшил Авраг. Ачтай Бадан подкастын ивэнтгчээр эрүүл мэндэд анхаардаг хүн бүрийн сонголт Yummy Juice хамтран ажиллаа. Тэгээ Yummy Juice-ний маань тухайд гэх юм бол ямар ч сахарын агуулмж байхгүй, нэмэлт будаг оруулагч, өнгө оруулагч бодис байхгүй. Жимсийг шууд шахаж гаргаж ирдгээрээ бос жүүснүүдээс онцлогтой. За Yummy Juice-ийн маань сүлжээ бүхтлгүүрүүдээс худалдан аваарай. Анх подкаст ихсэн цагаас хойш эхний дугаар явбал хоёр дахь дугаар амар сайхан начныг оруулаарай гэж ихсэн. Тэгээд тэр цагаас хойш холбогдож явж байгаад бас найзын бэлтгэл сургуульд хөдөө гадаа явахаас хүсвэл ажил албанаас сайхан өнөөдөр таарад 11 дахь дугаар оролцож байгаад бас баяртай байна. Тэгээд дөнгөж 11 дахь юм. Би чи зөндөө олон болчлоо гэж боддог. Тий 11 дугаар. Дөнгөж 11 сараас эхэлсэн шүү дээ. Тэгвэл гайгүй явж гин ер нь яаж гин. Хүмүүст их хүрээд байгаа шнаас ер нь яваад байгаа шүү дээ. Тэгээд элбэг өгч тэр бэлтгэлээ би амраатай хитэн онд юм бэ тэр. Хилчээ спорт нөө одоо хилийн цэргийн удирдах хилчээ спортоор байсан тий. Авцараас цаашаа. Тэн дээр нэг таарж ирсэн. Тэгэхэд хитэн 7 он уу 8 он уу? Хот руу ороод ирсэн 8 он. 8 он юм бэ. Тэгээ би нөө манай Баян онгорын бөхчүүд тэнцээ бэлтгэл хийдэг. Би чинь нөө хичээл сургууль ойрхон гэ тийшээ давхад орно. Амрааг тэгэхэд анх харж байсан. Тэгээд одоо яг бодохоор амраал байгаа байхгүй юу? Тэгээ нэг юм амрагч би нөө нүдээр олдлоод жижигхэн биетэй хойлоо нэг үзэх үү гэдгсэн чи тгий гэдэг чинь. Тэгээ үзээ дийлдэггүй би 4 5 арга ундаг байхгүй юу? Нэг юм шар хоталтай. Тэг яг ягаан шуудагтай байлоо тий? Ягаан зодогтой шилөө тий? Тэгээ тэр нөхөр ямар сонин нөхөр нэг олон хацар нөхөр. Тэгээ яадар нөхөр. Тэгээ өөр хүмүүстэй өсгөр бас гайгүй батна шүлэмлүүдийн хөл гарыг болчиход гэсэн байхгүй. Тэгэл жоохноос л угаасаа тэгээ юм барилдааж тийм нөхөрөөс тэгээ удаачгүй аймаг начин болоод тий 8 10 онд аймаг начин болоо. Аймаг начин болсон. Тэгэхэд л амрааг анх барилдааж залуу байна гэдэг. Тэгээ чи спорт орон дээр бас нэлээд удаан бэлтгэлсэн байх амраа тий. Тий манай баасан дээр зан чиглэлчин дээр байсан. Тэгээ манай ашаах мах бидэд. Очдөг байхгүй. Би чамаг болохоор анх тэр юунд харж ирсэн шүү дээ. Модны өрснөө соён бахын гадаа чи нэг явж штэ. Тий наа барьж айл гарцаад гэж. Соён бахаа ингээд дараа нь асуусан чинь золбоо гэдэг чөлөөт мөлөөт гэлтэй. Жаман царай гэж хараад энэ угаасаа хийвгүй гараа. Жиг боксерээтэй амар нөхрөө гэж харж ирсэн шүү. Амраа тэгэд 10 жил тогтоо ер нь ангийнхнаасаа жижигхэн байсан уу? Дундуур л байсан уу ер нь? Би ер нь 8 дугаар ангид байхдаа л ийм өндөр намаар иймэрхүү 8 дугаар анги хүртлээр ер нь өндөрдөө ордог байсан. Тэгээ 8 дугаар ангиас өсөв шүү дээ. Том биетэй хүүхэд байсан. Хурдан морь зоринч дараа томдчихдаг байсан юм шүү дээ. Тэгэхээр том толгоос л хүүхэд байсан юм. Тэгээд элбэг өгч дээр бэлтгэл сургуульд хийж яваад булганыхаа дэвжил дээр очсон байлгүй тий. Тэгээд тэгсэн. Булганы дэвжил дээр очсон. Анх тэгээд сумын ачин сумын зан залуу нөгөө тухайн үед чи одоо эд барилдаж исэн дорд самбуу гард за баасан дорд зан чи харцах золтой байсан хөө тий. Өс хоёр зан ян самбуу начин цогц чаргал шиг. Тэр том бөхчүүдийг хараад анх жоохон сүрдэж юу ер нь. Сүрдгээс гадна их гоё л санагдаж ш тухайд маа дорд самбуу гард мөрч амар гоё царайтай нэг бор гоё тийм тосон бор тэгээ шүд мүд мангар цаа ямар гоё яахгүй. Маа басках мах чин цэмбэрштэй бас тийм шүү дээ. Маа тэр хоёр ер нь сахилга автомат тэгээд ер нь ёс жиг жуудаг тэр хоёр ч юм бол бас мундаг ш. Тэр хоёрыг хараад ямар гоё юм бэ л гэж бодчихсан. Сумын зантай бид чинь нэг
торгуулийн суман гэдээ болдог байлаа шүү дээ гоо. Аймаг зэрэгт орох гэж тэр чинь ихтэйд барилдаа 12-оос гэвэл бид чи 10-аас ирээд ихтэйд нэг үздэг байжгаад сүүлдээ 2 үздэг болоод тий. 2 давж ийж нөгөө зөвхөн барилдаанд гарна. Тэгэхэд нөгөө хүмүүс ойлгохгүй том барилдаанд нь орчлоо гэж бид чи айгу том баяр байгаа шүү дээ. Тэгээд нөгөө аймгийн цолдоо ах нартаа таарад барай зүрхлэр унцгаа өө чи өстө нэмэргүй юм. Наа 2 давж байгаа тэрийг ойлгохгүй тий. Тэгээд торгуулийн суманд бас их үзсэн жаамраа. Үзсэн тэнд үзсэн. Гэхдээ сумын заан гэхдээ би нэг удаагүй л дээ 2007 онд орж ирэл 8 9 онд л 2 жил үзэж байгаа юм. Тэгээд тухайн чинь сумын заанд барилдаа болдгоо байлаа л да тий. Зөвхөн болдгоо гэсэн. Багнуур муурт бас нэг болж ирсэн. Тий. Барилдааны өмнө гадаа хоочрлон шижрээ ах чи оруулахгүйгээд бид эдий чи бас шүүштэй сайн барилдаа төрүүлж авах. Шижрээ ах чи тэгээд зэрлэг штэ томуудаас нь төгөөд авч штэ. Зээш уулна ингээд харагдах гал үзээд цохохгүй болохоор штэ тэгээд тэгээ сүүл нэг 2 маяр давж ийс тэгээд гайгүй таньж эхлэв тэгээд. Тэгээ 10 онд ч 23 настай. Нөгөө 21 настай залуу. Аймгийн начин бас эрттэй аймгийн начин болсон шүү дээ. Тэгээ 21-тэй болоод 22-т арслан болчихгүй. Тэгээ 5 жилийн дараа болсон начин. Булганд. Тэгээ тэр аймгийн начин болжсэн талаар. Аймгийн начин чинь ер нь аймгийн цолыг бол би хуушурнаш мөггүй л очижсэн ямарсан аймагт. Тэгээд айл тоноол тэндээсээ барилдаал аймгийн начин болоод хөвсгөлийнхэнд тэр жил наадмаа алдсан юм байна. Зөв. Даваанам төрүүлсэн үү? Даваанам арслан болоод Батмөнх ирсэн. Батмөнх тасдагчаар ирсэн. 4 даваанд Батмөнх амраахта таардаг гэдэг манай. Начаа амраад. Барилжаал ингээл харсан. Тухайн үед Батмөнх ч амар байсан л. Би хаач мундаг. Барилжаал ингээл харсан. Амраах маань хөндлөнгөр барьцсан явж дээ. Хаан тавих uuсан шүү дээ. Би тэгээ барилж байхад бас биднээс айгаад байгаа шүү дээ. Тэгээд авчаа 5-ын даваанд манай Ирак хуйга авахгүй юу? 2 3 үнээс л авсан баг. Тэгээ тухайн үед барьц сонгоод хуйгаа эхэлж надад сонгоод. Тэг яг булганд байгаамш маань суулч мэдээж ми талд л орно шүү дээ. Наадмаа алдахгүй байл. Тэгэл хуйгаа сонгож байгаа л ингээл заа гал ингээ өргөд эхэлдэг байхгүй. Тэнгүүл маань суулаад ой болоог байна гэдэг татаа болох. Тэгээд асуултаа нийлж ийж юм тэгээ дараа нь барьц сонгоод. Тэр барьц сонгоод тавиулаа тий. Тэгээ тавиулаа. Тэгээд барьц сонгож хайж начин болж ийлээ. Тэгээд 6-ын донд болохоор нөгөө Батмөнх тасдахгүй. Манай амар жаргалыг толгойдор гаргаж ирээ. Тий. Шидэдсэн тэр сэтгүүгээр л гарсан юм. Тэгээд ер нь айцсан л байсан л та. Ус айж лээсэн л та. Тэгэхээр барьц сонготлоо үзсэн л дээ тэр. Манай хүмүүс тэгээ угаасаа өсвөрт байхасаа би хааны хөгжил мундаг байсан шүү дээ тий. Тэгээд тэр юунд улсын аврагт чинь бүрний аврагтай үзүүрэлдэг гэдэг тий. Тий. Тэгээд юуны заалны барилдаанд аймгийн начин цолтой. Тэгээ аймгийн начин цолтой заалны барилдаанд гарч эхэлсэн. Тэгээ нэг 2 моёр даваад 3 даваад 4-ийн даваад анх удаа авраг гонтой барилж үзсэн. Өсгөө аврагтай. Өсгөө аврагыг очивол амар том юм шүү дээ. Тэгээ хамрыг хараад айсан. Ингээд ойрхон сарсан шүү дээ. Амар том биетэй. Тэгээ гар марна гэсэн амар юм. Ингээд илүүс ингээ авахаар энэ нэг товгрууд нь хавирга цааш зөмөлчих гээд шүү дээ. Тэгээд илүүсэн дээр тасч хилүүзэн дээр ингээ бариад доош татсан. Угаасаа тийм ихтэй байсан шүү дээ. Ер нь тэгээ залуучдаг бол ер нь сууны авахын аваад шилүүзэнд дараад. Тэгээд одоо би Сүхбаатар аврагыг гайх тийм. Сумын аврагыг өсгөр аврагыг хайж исэн хүмүүс яаж тэг жаргалж исэн бэ? Тийм бэрх та тийм том. Дараа жил нь Булган аймгийнхаа баяр наадамд за манай аймгийн зам байсан тухай үед амар жаргалтай. Үзүүр төвөнд үлдсэн тий. Тэр жил бодлуулдаг гэж ил байхгүй. Бага хасдаг. Анхудаа л баг бүртгэсэн байсан нөхдүүдийг хасаад энэ чинь манай дээгүүр л юм болоод байна. Давгаа авармаар очсон. Бөөл юм бүжгнэл. Би тэгээд тухайн үед дөрвөлэнч гэж бодоагүй. Зөндөө олон хүмүүс очсон байсан юм шиг. Тэгсэн чинь бүгдийг нь хасахын хасаад бүжгнуулаад тэр жил тэгээд бүжигнаан дундаас төрүүлчихгүй. Тэр жил чинь амраа 2 дахь үзүүлж байгаа шүү тий. Тий тэр жил 100 тухайн үед амраагч бүр бүх болцсон. Ундаг өссөн шүү дээ аймгийн зам. Боловсруулах сургуулийн ямар шагаал гэх тий. Төрүүлчлээ гэж бодож исэн хозур төрөндөлтэй л. Тэгээд аймгийн начин байсан нөхөр чинь аймгийн арслан болоод заалны барилдаанд гараад эхлэхээр чинь нөгөө нэг оноолтоос өсвүүлээд тий. Аймаг цэгт 3 дээр ам аавна гээл тий. Сайхан даваа талууд бий болоод эхэлж байгаа хэл та. Тэгээ ер нь аймгийн арслан улсын начин болтлоо би өөрөө ер нь их бүх гэж
боддгоо ус. Над чи бүх гэж ямар юм байх вэ? Тэгээд хүмүүс нөгөө бүх амраа хэр амар санаа зовдөг. Миний бүх гэж байх та. Аа. Тэг яагаад тийм сэтгэл зүйтэй болсон хэр нөө барилдаж дөнгөж эхэлж яхад хотод орж ирсэн барилдна гэж яхад манай хамаатны ахнар махнар ойр зургийн хүмүүс би жижигхэн болохоор чиний барилдна гэж юу гэдэг юм. Чи бөхөр явж яад юм. Гэт байнга тийм сонсцсон болохоор ерөөсөө өөртөө тийм за миний бүх гэж байх шүү дээ. Аймгийн арслан байж миний аймгийн арслан гэж юу байх вэ? Тэг улсын начин болсоо өнөө хүртэл над чиг улсын начин гэж юу байх вэ гэж боддог байсан. Тэгээд сүүлийн үед бас гайгүй цолоо бас гайгүй авж явж гин гэж бодож байгаа шүү дээ. Өөрийнхөө хувьд бол боталж чадаагүй ч гэсэн. Тэгэхээр яг хөө хамаатан садангууд тэгдэм байж гэр бүлийнхэн аав ээж хоёр хэр дэмжижсэн юм. Манай аав ээж энэ төр бол дэмжижсэн л да. Би ч уусаа тэгээд 5 дугаар ангидаа гэрээс гараа явж байгаа юм чи. Дотор байрмаар гэл тэгээд өөрөө явдаг ч юм. Зүгөө өрөөл гараад. Зундаа нэг очно. Зундааш бараг очихгүй дээ тэгэл наадам шаадам гэл ийш тийш. 4 дугаар ангид төгсөөд гэрээс гарсан шүү дээ. Оо тийм үү тийм. Хамгийн анх улсын солтоо юу хэнийг хийж амраа? Улсын солтоо бүх би энэ Балжаахыг хийж шүү дээ. Балжин зохны. Балжаах. Балжаах бас тууж амир шүү дээ. Тийм уян нойтон тийм жодоогийн. Тий. Балжаах нам гайхаж байгаа л унаал гайхал. Балжаахыг донцлоо гэж боддоо. Балжаахыг анх хийж үзэл улсын начин бөө баяр болж шээ. Хөргөнд аймгийн начин талтай юу? Тийм хөргөнд. Аймгийн Арслан болчууч амраа 2 жилийн баярын наадамд ч улсын баярын наадамд барилдаг байлаа шүү дээ. 11 онд барилдчихэд аймаг явцсан. 11 онд 3 даанд өвдөг шуудаад 12 13 онд ч Эрдэнэт төр улгаан хоёрт барилдсан. Эрдэнэт улгаан хоёрт. Яг нь улсад өөртөө итгэхгүй л аахгүй тэгээ шээ. 2 жил аймагт барилдчаад. Ирэмбэ нэмий. Тэгээ ер нь тэндээ үзүүл арай дээр баг. Бас улсад ямар ч бариадгүй мэдээд байгаа юм. Жижигдээ дээрээ. Амраа одоо жин хэдтэй байна? Бэлэн 100 байна та. 100 та. Өндөр. Өндөр нэг 72 3 та. Одоо 100 кг-тай хүн чи одоо хөргөнд барилж байгаа нэг дундад чин бол нэг 140-өөс 130-аас 140 хооронд за зарим 150 60 таа ч хүмүүс авах шүү. Энэ хүмүүсийг одоо тэгээд яаж ер нь зогсоож байна? Хоёр гараар зогсоож байна уу? 120-оос дээш л байгаа даа ихэнх нь те. Ер нь бол багадаа л 120 байгаа шүү. Сайн үзэж. Одоо харин арай гайгүй буугаад байна уу? Одоо хүмүүс ингээ хасаад гоё болоод шүү. Тий. Эднэр яах вэ тэгээд дөрөв бас гоё юм л да. Учиргүй нэх бариулчихгүй. 20 минут хэлцгэнэхэд бас учрыг олохгүй бол тэгээд яах вэ? Харамсах юм байхгүй шүү. Хангалттай 20 минут бол өстой хангалттай. Тэг өмнө ч хаяж чадахгүй өөртөө огч нь болно шүү. Өмнө бол 10 минут юм чи яах юм зурдгууд болчих шүү. Хоёр ухарж гараад тэгээд тэгээ нөгөө том цолтой ахнар чинь нусаа нэгээ цай уугаад хийж явсан чинь тий. Зогсож чинь тэгээд зогсож байгаа тэгээд бариулаа. Тэгвэл миний барилдаа ер нь эхлээд би юм золгож барилддаг байсан шүү дээ. Золгодог. Харин яг тэгдэг ус тий. Тэгээ золгооноос ундаггүй тэгээд тэгсэн гэж хийж байгаа үзээд идэг. Би нэг золгоод суманчл байхдаа золгоод сонк багч ус амир шүү дээ. Золгоо молгон дээр дайраад өнгөрдөг. Эхлээл элэг ус аваад задраал жоохон гайхаал жижиг хэрэг амархаа хийчих гээд авахгүй юм шиг. Тэгээд дан золгоол задарсан чинь дахиад жоохон гайхс гэж хараал ингээд. Тэгээд давхар золгоол бас мөргөлдөөд ингээд салчихгүй бүр амар гайхаж хараад. Тэгээд сонгоод болоод явсан чинь сонгоод би хайчихгүй. Гайхсараад ямар санд нөхрөө гэж бодсон. Гайхаад тэгээд тэгж хайж ийсэн. Сомжлох шүү дээ. Харин тэгсэн яг тэр үед чи амраач юу золгох дуртай тэгээ хүний юмд үлддэг. Тэгээ нөгөө золгосон нөхдүүд нь юм хийж байгаад өөрөө муудаад өнгөрөөд нуучдаг байхгүй. Тэгсэн одоо сүүлийн үед цаадах чинь 20 мөрөө оноос уу ер нь 18 оноос уу. Сүүлийн үед турникийн цунаж ихснээс хойш л ер нь сэрүүнээс барилж эхлэхгүй. Одоо энэ жингээр баг өндрөөр баг энэ хүн ч бол ер нь тэгэл хөдөлмөрөөр ер нь гарч ирж байгаа шүү дээ ер нь. Ер нь яг анх сумын залуу байхад бол ер нь бэлтгэлийг бол нүдчихсэн мэт. Бэлтгэлийг ер нь өдрийн 3 муу хийжсэн да 3 өглөөний зарайт өглөө 6-аас тэгээд 11-ээс тэгээд өдөөс хойш. Тэгэл хоолтой хоолгүй тий. Хоолтой хоолгүй. Цэгээс ундаа гусна нэг гөөгөө явж гусна. Жохон мөнгөтэй нэг напло гусаал тий. Тэгэхээр би тийм зовлог нэг хийдлээгүй. Гаагүй юу. Ягаад тэгэхээр соён бахтаа таарчихгүй. Манай соён багч. Та аймгийн арслан. Тий. Ховд аймгийн хараад. Тэгээ наваг эвэлдээ аваад. Аа. Тэгээ хоолонд мөн санаа зовхон байхгүй. Аа. Тийм зовлон гэнх үзээгүй шүү. Тэгээд соён бахыгаа дагаад
Тий, өглөө 6 тусвал. Тэгвэл юунтэй их шамөвтэй ойрхон амар байсан юм шүү. Байхгүй. Архаал тахад орчин тий. Энэ турникээ түрүү ярьсан. Тэгээд Амрагийн барилдааны онцлог гэх юм бол ерөөсөө за би ч тэгээд одоо аймгийн начин байхаас нөхцөлөл одоо зааланд бараг 10 15 6 жил барилдсан юм. Амраатай нэг 20 минут ингээд энэ ажиллагаагийн дисээд гарна гэдэг бол бас зөндөө олон. Миний хувьд нөө өртөгчдийн хувьд бол зөндөө сэтгэл зүйн тулаан болж байгаа шүү дээ. Энд чинь зүгээр шагаа дайраад байна. Ядж яхад нь зодгонд барь залдахгүй. Би ч нэг басидах гэж үзэн хөлийн цэцэрж намааг загна. Тэгэл энийг юм чи одоо өөрөө дуустах дондордгоо бах та адилхан хүн юм байж гэдгсэн бодол ирнэ их төрдөн шүү дээ. Амраад барилдахад. Чи бас өөрөө тэгж ажиллаж ирнэ муутахдаг шүү дээ, тий. Мэдхгүй тэгэл ер нь ихэд барилдаа. Гэхдээ Амраа дээр очихоор шүүж би чинь тэр нөө миний барилдаанууд ч ерөөс нэг ордгоо шүү дээ. Хоёлын ер нь хэд барилдсан юм бэ? Би жаамны тохох чинь буцааж нэг дарж хайж ирсэн. Би ихтэй чамд арай илүү унсан баха. Тэгээ чиний хөл авч нэг хийсэн. Сүүл сая. Сүүлдээ хөл алдгаа. Ихтэй дуулны чинь нэг хөл мөлийн авчгаар нөгөө хөнгөн жинтэй болохоор амраа. Сүүлдээ нааш хөлөө алдахгүй хоёр гараар ойртохгүй ингээд толчдөг аахгүй. Тэгэхээр тэр Синжиг ингээд ухаад явж байгаад мэдээж хүн л юм чинь адилхан хоёр барилдаж байгаа хүн те. Нөгөө хамгаалж байгаа хүн мэдээж ажиллаж байгаа хүн илүү ядардаг шүү дээ. Тэгж байгаа за одоо болоо золгойтой ч юм уу тийм тулаан бол сэтгэл зүйн хувьд бол өөрөө өөртөө бол зөндөө тулна үстэй. Би тэгж ажиллаж байхад би ер нь их ядардаггүй шүү дээ. Тухайн одоо харин жоохон ядардаг болчихсон. Тэрнээс тухайн үед одоо 3 4 жилийн өмнө ч юм уу 2 жилийн өмнө ч юм уу тий. Тэгэхдээ би өөрөө ядардаггүй байсан байхгүй. Золгоонд хүрэхэд би ерөөс ямар ч тийм гар мадаар гэж байхгүй. Яагаад тэр зүгээр ингэж аваад гараа ингэ сул байлгаад идэх байхгүй. Жаа ингэ дараад. Тэг хүн түлхэхээр өөрөө ядарна шүү дээ. Тэгэхээр нь тавьчаал дахиад ингээд халах гэхээр тавьчих. Тэгэхгүй зүгээр очоод ингэ юм бол гараа өөрөө бадарсан. Харин би харин тэгээд буруудаад байгаа юм байл та ер нь. Сул тавиад идэх байхгүй. Дөрцөн буугаад мөрд хэлжсэн одоо очоод зүгээр ингэ хийчих. Ингээд цааш нь нэг битээ тавьж хаалгаа гэвэл ингэ тавьчаа дахиад очоод бариад. Тэгээд ингэ барилсан өчтөр би бас Амрагийн талаар юм хүм судлах гээд асуулт бэлдэх гээд яасан. Энэ олон жилийн хугацаанд бүхэн өргөнд улс аймгийн төгсны барилдаа нэг төрүүлээд 3 үзэрлээд 13 удаа их шүүхт үлдсэн байлээ. 13 байна. Тийм байлээ. Шүү дээ. Одоо тэгээд барилдаад явсан хамгийн анх аймаг зэрэгт талхчгийн хэвэн боовны баярт 8-д үлдчихсэн биз дээ Амраа. Тийм. Аймаг зэрэгт бол би өдөртөө үлдэж байгаагүй шүү дээ. Дээдл 8-д үлдчихсэн баг. Тий, одоо хэвэн боовны баяр гээд цагаан сарын өмнөх болдсон шүү дээ. Тэргээр 4-ийн даваанд Баасан кварцыг хаяад 5-ын даваанд Говьлтай улсын начин Цэрэн дох начин хаяад улсын одоо начин болцсон. Алтууг яхад 6-гийн даваанд өгдөг ширж ирсэн юм. Алтууг яхад унснаа санаж байна. Тэгэхээр анх тэр баяр наадууд бас өмнө чинь тэгэл 3 4 даваал доогуур унчаад шүгэн 8 бүлдэд их баярлж юу? Ер нь тэгээд тэр чинь том урам шүү дээ. Ядж явах тэр чинь том барилдаан шүү дээ. Ер нь хүмүүс бэлгшээд тийм. Тэрэн дээр тэгээд бөө урам сэтгэл орно гэж байд юм бэл. Ер нь сэтгэл тэгж л орж байхгүй. Тэгэхээр бас хэм бовны баярт одоо сагансар болох чинь хэм бовтойгоо харьж байгаа 8 бүлдэд тэр чинь. Тийм шүү дээ. Боо орой тарина шүү дээ бас тэр чинь. Гэхдээ бол нэлээд баавартай л орж байгаа шүү дээ. Нүүр бардам орно шүү дээ. За тэгээд Амрааг гэр бүлээ танилцуулбал. Манай Амрагийн чинь их тэр нутгийн Булган аймаг Сэлэнг сумын Ядам сүрэн гэж хүний одоо бага охин байна. Дээр хоёр ахтай. Манай хоёр адам ах ч бас барилдан алтан дулгах, эрдэнэ дулгах хоёр. Хойлоо аймгийн тэгээ бүхэн удамтай. Тэгээ манай эхнэр чи MGG чихэмэр болоо юм чирээд гэж. Одоо бол жижигхэн гарцсан хүүхдээ хараад гэртээ. Том нь хүү ерөөдөө барилт нэг бүх үзэж чинь одоо. Хүү одоо бүх үзээд энэ жилээс л их үздэг болчиход. Ямар муу барилж байна л гэх. Аав нь өгшрөөд нь штэ. Сайн байгаад. Тэгээ нодлон тоодгүй байсан баггүй ерөөсө бүх юм үзчихгүй. Энэ жил их мууцсан үед ерөөсө. Тэр сөрөөрийн алтан зам дээр даваалаа очсон чинь эхний тойрогт унлаа, дараагийн тойрогт унлаа тэгсэн чинь хажуунаас хөөш одоо нэг давахгүй юм байна. Өдөнд дуучаа тарих цаа юм байна. Үнэн ээ. Зүг өөр барихгүй. Хэрэлдээд байлаа. Тэр бүх бол өөрөө аавын том болж байгаа барилдна гэсэн юм ярьж байна ер нь. Одоо ер нь алтнуулахын хүүхдүүдийг дуурайгаад тэр чилээд мүлээд янз бүр ямар яваад байгаа. Их шивтэр бас. Тэгэхгүй бол ганцаараа бол юмд явах дурггүй. Тэд нарыг дагаад нэг юм үзээд байгаа. Тэгээд дуртай дурлаад барилдвал сайн л байна. Тэгээд барилдахгүй бол
барилдагч бас тийм хүсэх юм биш шүү дээ. Ялангуяа жижиг биетэй тэгээд ер нь толгойгоо ажиллуулж амьдрах бол гоё гэж санаад байгаа шүү дээ. Бие зоож амьдрах бас тийм хүсэх юм биш шүү. Одоо чи бидний тухайд гэх юм бол одоо нэг дэд үеийнхаа ах нарын за нэг 6 залуу зан тэгэл ах нарыг хараад ерөнхийдөө бүх болох урам зориг авч ялаа шүү дээ ер нь тий. Нөгөө бүх болох сэтгэлдээ хөдлөгдөж ерөнхийдөө бүхэн спорт руу орсон уу эсвэл одоо за би барилдаад ингээд явах юм бол одоо өөр бизнес хийхээс ч юм уу одоо сургууль сурахаас одоо амраар ингээд амьдарч болох юм байна гэсэн бодол төрж ирсэн ер нь. Би ер нь тийм их юм бодож байгаагүй. Яагаад тэгэхээр мэдээ орсон цагаас ноцолтож ирсэн гэсэн шүү дээ. Морины үеийн тэр хөдөө хүүхдүүд хооронд ноцолтол тийм амар дуртай байсан байхгүй би өөрөө барилдах. Ямар сандал айлд очиж аавыгаа дагуулад тэдний хүүхдээ очиж барилд ирээд аавыгаа зүгээр байлахгүй тэгж явдаг л хүүхдээ байж тийм дуртай. Тэгээ анханасаа тийм дуртай байсан болохоор тэгээд угаасаа өөр бодол байхгүй. Тэрнээс тийм ажил янз бүрийн юм ер нь бодож байгаагүй. Ааха. Тэгэд нөө залуу өдрийн 3 бэлтгэл хийдэг байсан амар сайхан. Одоо бэлтгэл сургалтын ер нь яаж харуулж байна? Одоо би харин тэрийг бас чамаас асуух та. Чи бэлтгэлийг бас амар нүддэг байсан. Одоо яг яаж хийж байна? Би болохоор одоо тухайн цаг үеийн яг тэр шиг хийгээд одоо буруучаад. Тэрийг харин би бас тэгээ буруутаа. Тэрийгээ даахгүй ядраа сүулдэ. Тэгээ тэрэндээ стресстэй нөгөө нодлон урсгалынхаа юм залуугийнхаа юмд хүрэхгүй. Тэгээд ер нь одоо жоохон амралт сайтай нэг хэдэн жил 2 жил үзье даа л гэж бодож байна. Харин тэгдэг юм байна. Угаасаа нөгөө одоо яг нөгөө хуучин бэлтгэлээ бодоод тэрийг хийхгүй бол бэлтгэл дутуу байгаа юм санагдаад. Тэгээд ачаал авахаар нөгөө залуучууд ачаал авч чадааддаг. Маргаашхны бэлтгэл юм сабстив ирж байгаа шүү дээ. Ямар сандаа би одоо үндэсний бүхэн бэлтгэл хийж чадахгүй шүү дээ. Очоод очихоор нөгөө нөхдөөч үзье гэж тэгээ барилдаа. Тэгээ нүд нуухтаад маргааш нь ядраад ирсэн. Ааха. Тэгэхэд одоо голцоо жоохон амрах. Одоо жоохон голцоо амрах. Тэгээд штанг голдуул хийж байна. Штанг гэдэг ирсэн голц төр. Нөгөө дүүнер бүндрээс ингээ асууж ахаар хин хийж та юунд голц төр гэж асуухаар бүрдөөг хастай хийдийн амраах хийдийн ингээл ярина. Тэгээ амраах чи ер нь өдөрт өглөө орж ирж мөр гараа хийчээ тэгээд хоол ундаа авчирч тэргээр идэж уучаа амарж агаад орой дахиад өөр дасгал руу орчдөг штэ гэд тэгжсэн. Угаасаа манай тэр голц жимч конфликс юм байна. Дотроо бүхэн чихэн дэвжээтэй тэгээд янзын заалтаа тэгээд энэ чи өглөө ороод бараг өдөр зүүн байж байгаа л гарна штэ. Ааха. Тэгээд бүх юмнуудаа хийчихэл сүүлдээ сав мав гэдэг тэгээд ерөөсөө сүүл дээр хүмүүстэй гангар гонгор хийсайхан. Тэнцээ би ч одоо олон жил хийжлээ шүү дээ. Дандаа гоё яах нартай таньдаг найз нөхд баг гэртээ орж байгаа юм шиг л орно шүү дээ. Тэгэд одоо барилдаан дээр зөндөө их ядраад ачаал авч байгаа шүү дээ ямар. Одоо тэгэл барилдаан болгон дээр л амраа одоо өөрийгөө шавах гэж дуустал барилдчиж өрсөлдөгч угаас давж байгаа шүү дээ. Тэрнээс хүмүүс чиг таагаад хар зогсож байгаа за золгож байгаа энийг хомчиндаа шилдэг юм уу тийм амар юм бол байхгүй шүү дээ. Тэгээд ингээд барилдааны оройч нөө шүрмэс татаал тий. Одоо харин тийм болсон байлээ. Би одоо ингээд барилдаан дуусвал орой ирэхээр ингээд энэ тент хүзүү булраал. Яг тэр орой дээрээс нойр өрөхгүй. Тэгээд өглөө зүрх ажиллаа. Тэгээд маргааш нь булраа зү. Ер нь нас яваад ирэх барилдах сүлдээ зовлон болж эхэлсэн юм шиг. Уул гоё л байдаг гэсэн. Сүлдээ ядарч байгаа. Харин одоо яг тэгсэн. Одоо тэгээд би бас ингээд амар одоо ачаалтай бэлтгэл хийсэн ч гэсэн тэгж ингээд шүрх татахгүй байхгүй. Тэгэхээр яг барилдаан дээр хүн би хагаа үнэн хүчээр гаргадаг байхгүй. Гаргадаг. Дээрээс нь тарих толгоо гэдэг юм бол амар ядардаг тий. Би харин чамаас сууйдаа энэ золбоо яадаг үү. Таа юм ихтэй чинь алтан цамар амар үзээдсэн. Энэ оройн унтсан бол маргааш нь яасан бол чамаас. Маргааш нь нэлээд лигүү босч ирж байгаа шүү дээ. Тэгэл шүн нэг ясагнаад харна кайли эсмиснийг залгуулж аваад үзмээ шөөс уугаал тэгэл нэг шүнийг нэг авсан болол тэгэл хонж байгаа шүү дээ. Одоо ингээд маргааш нь одоо тийм өндөр ачаал авсны дараа маргааш нь ингээд битгий сургуультаа ер нь яаж зохицуулж байна? Амарч чинь уу эсвэл яг тухайн үед тэр өчигдөр нь яаж барилдсанаас шалтгаална сэтгэл зүй. Бас гайгүй барилдсан бол болж яах гэд нэг өдөр амрах чинь юм уу те. Жохон доогор унтсан бол мэдээж гэртээ хөвтөж чадахгүй шүү дээ. Стресстэй очиод бэлтгэлээ хийж байгаа байхгүй. Ер нь тэгээ маргааш нь хийх бас буруу юм шиг үлээ. Сайн амрааж ээж яахгүй л тэгээд харин унсан стрессэнтэй бодоод тий стрессээ тайлж байгаа. Тайвширж аваад гарч байгаа шүү дээ. Бэлтгэлээрээс. Түрүү нөө хөлсөр зөндөө болоо эрдэс бодис алддаг гэдээ ярьсан. Тэгээд одоо манай подкаст ивент гэж чинь авраа гэдэг аршаан бол одоо дотроо зөндөө болон сайхан эрдэс бодисыг агуулсан. Би одоо сүүлд энэний найрлагыг харснаас хойш одоо
Бараг энийг явгаа хөвтөж яхад бол ер нь тэгээд асуудаг бол юм байна даа гэсэн бодол төрөд байгаа шүү дээ ер нь. Супер үү те. Тий. Авраг аршаан савлагдсан баг. Тусал бүртэл аршил. Авраг. Гэр бүлтэй эрүүл амттай сонголт. Yummy. 100% байгалийн NFC juice. Залаад уухгүй юм да. Тэгээд их нэж. Би бас найзгаа бас хоол эзний араас авраагаар дайлъя гэж бодсон. Би чарын чамаг нөгөө хүн амт яриас ууч хоол нь гоё харагдаад. Орой очиж сайхан шүү дээ. Бангатлаа би та хоолоо сойж байгаад ирж байгаа шүү дээ. Хоол ч байдгүй бас гайх маягтай суугаад шүү дээ. Баталцгийн орсон дугаар чинь тэгээд Таар шийдэл зүгээр гоё харагдаад байгаа юм. манай үлдээч гэсэн өөрөө урамтай. Урамтай гоё идэнэ л дээ. Амра жингээ нэмий гэсэн ерөнхийдөө бодол төрж юу ер нь. Би нэг удаа нэмжсэн. Аа. 107 молоо хүргээд тэгсэн чинь юу над угаас тохирохгүй юм лээ. Аа. Жижигхэн ястаа богинохон ястаа юм чинь нөө ингэж адаачаад ирсэн. Хөдөлгөөн очих гарахгүй тэгээд ер нь 100 дотор л байж хад. Шийдвэцэл хөдөлж ивэл тэгэл угаас жин нэмээд тэд нартай адилхан болж чадахгүй шүү дээ. Яг тэр үед бол нөгөө золгодог байх үед л тэгж бодож байсан баг тий. Зоолгодог байх үед л гэж бодож ирсэн. Тий. Одоо манай эсрэгээр манай таа маач бол ламдгарах тасмаа гоё үддэн шүү дээ тий ер нь. Лагийн өөрийнх нь онцлог л доо. За одоо булганаас сайхан эдэр залуу 6 начингийн ярьсан дээрэс нь манай амгалан тамир эдэр нэмэгдээд Жуман начин байна да. зөндөө олон сайхан начин байна. Одоо дээд үеийнх нь ах нар манай өсгөө ах, васка ах гээд хоёр сайхан зам байна. За энэ сайхан ах нарынхаа араас одоо нэг л өдөр энэ олон сайхан начингууд сайхан томцол авах гэж бодож байна. Начингуудаас зул задрах байх л гэж найдаад байна шүү дээ. Манай дүүнэр одоо манай төвшөө мөвшөө сумья түмээ манай начингууд жигтгэн гоё шүү дээ болно. Тэгээ сүүлийн 2 жил нэг л болж өгсөнгүй шүү дээ. Энэ жил бас түмээ маань гайг үзсэн. Тийм цолоо батлаа тий. Цолоо батлаа. Тэгээд өшөө дэшээ гайг үзэх баха манай хэдээс. Зул задрах байх л гэж найдаж шүү дээ нэг нь. Харин тэгдэг байх. Тэгээд бүх гэдэг бол тэгээд угаасаа ганц жилийн наадмаар ч юм уу тий. Ганц өдрийн барилдаанаар амжилт нь ахаад явждаг юм биш. Тэгээд зөндөө олон хийсэн хөдөлмөр гаргасан хөлс бүгд нийлжиж. Манай амраач гэсэн одоо бас болоог өнгөж 36 настай. Энэ жил одоо улсын баяр наадам чинь 1024 гэж дуулаад байна шүү дээ. Тэн дээр бол одоо жинхэнэ хамгийн сүүлийн сум гэдэг шиг тий. Манай тий одоо том цолоо ахиулж болох одоо ганц наадмуудын нэг болчиход шүү дээ тий. Тийм шүү дээ. Би энэний өмнөх 1024 дээр чи тухайд би бас гайгүй байсан юм аа. Тэгээд наадмын бэлтгэл дээр булганд нэг барилдаан болоод наадмын бэлтгэл ер нь ийш тийш явж барилдмааргүй юм бэлээ. Тэгэхэд л ойлгосон. Яг сэвтэж байгаа л яг наадамд очимоор юм бэл. Тэгэхгүй. Авч тийшээ багш магштай мэдээ гэж хатан зурж яваад. Тэгээ хөлөө дарж унаад. Яг наадмын өмнө штэ 20 хэдэнд байхгүй 6 сарын 20 хэдэнд. Тэгээ эдгэж амжихгүй хүмүүнд бас нуух маягтай орж байгаа шүү дээ. Аа. Тэгээд өөрөө босоо 5 дээр тэгээ сумьяг начин болохгүй тэр жил. Тэгээ би тэр жил бодож ирсэн юм. Барилдандаа дээшээ зүтгэндээ тэгээд 5 дээр тооцоолж ирсэн болохоор за Батмагнаа байж магадгүй. Батмагнаг л авч үзэх байсан баг та. Тэгээд тухай дараа нь Батмагнаг авч нэг амлж авч барилдсан л та. Дараа нь 9 сард нь Эрдэнэт нэг аваад. Тэгээд ер нь яах байсан бол гэж. Тийм шүү дээ. Тэгээд чи хайсан шүү дээ тий. Эрдэнэттэй. Талигч Батцул дүүгийн наадам шүү дээ. Тий? Эрдэнэт. Ямарсан тэгэхэд л би үзчихсэн. Наадмаар яасан бол яах байсан. Тэрнээс өмнө юу сатаад хараг байсан уу? Тэрнээс өмнө барилж ийсэн баха. Барилж ил яалаа. Тэгээ би ер нь авч үзэндээ гайгүй шиг санагдаад үзэндээ гэж бодож ийсэн. Би зөвлөд Эрдэнэт ташныг үзээд яасан тэгээд. Тэгээд тухай тэгээд хайсаад аваад байсан бол. Тав дээр асуул болсон. Үсгэр байсан гэж бодсон. Тэгээ шүү дээ. Тэгээд тэрнээс хойш бас нэрээ таарч бодлоо шүү тий. Тэрнээс хойш 2 3 таарсан. Одоо бол шүрхгэрэг болсон мөлий. Томч болсон мөлий юм байна. Тэгтэл амрагийн 2 гар бас тэр 20 минутын дараа тэр илэг ус аваад тэр золгоон дээр очно гэдэг бол бас хүний дисвэр дэвчээр болоод өгчмөр санагддээ шүү дээ ер нь тэгээд амар нь өөртөө би ойролцсон хүмүүстэй барилдахаар амар нь уу
том хүмүүст барилдаг амар нь. Ер нь том нь амар штэ. Нөгөө зай ихтэй. Суг салтаа гэдэг зайтай болохоор амар. Тэгэхгүй яг нэг Баталжим үлдэж юм уу тийм нэг том тийм нөхдүүд лама шиг тийм зайгүй хүмүүс үлдсэн. Тэгээд өөрөөс жижигхэн хүн ч гэж надад жижигхэн гэж юу аах. Тэгэхээр сая өнгөрсөн 100 бас улсын баяр наадмын өмнө бас хүрээ цам даншиг наадам гэдэг том сайхан наадамд барилдаад за дээд үеийнхаа ах нарыг хаяад сайхан төрүүлсэн ш тэр сайхан том баяр наадамд дааж цолын өгсөнгүй те Юус энэ жил зол өгөхгүй гэжсэн. Амарч даншиг өсгөтөн ч багш шүү те Өсгөж. даншиг наадмын талаар сайхан эргээд асуул. Даншиг наадамч наадамд өгсөн үед болсон те. Тэгээ даншиг тэр өдөр угаасаа нэг аятайхан байсан юм аа би нэг л. Зүгээр нэг угаасаа нэг гайгүй барилдах өдөр ондоо байдаг шүү нэг л сэвэл. Ондоо байдгүй тэгдэггүй. Чам тийм мэдгүй. Би ерөөс эсрэгээр бүр таарах юм байгаа шүү би ч нэмэргүүдэй гэж тор гайгүй барилдаад тах шүү. Би бол яг тийм нэг гайгүй өдөр бол надад мэддэг байхгүй нэг тийм гоё идэх байхгүй. Хурдан барилдаал гэлсгээс. Угаасаа би бол дээшээ үзэх өдрөө дээшээ үзье гэж бодож байвал хурдан л барилдах хэрэгтэй. Би гэлтгүй ер нь хинч байсан тийм шүү. Тэгэхгүй тэгээд нэг хоёр дээр суудаал тэгээд ухаан дэрх юм бол муудаал тэгээд дээшээ ер нь бензин нэлийн дундраал гарч ирнэ шүү дээ. Тэгэхээр ер нь адил хурдан л барилдах хэрэгтэй. Тэгээд аншгаар бас ер нь хурдан барилдсан. Тэгээ наад юм даншиг төрүүлээ. Тэгээд бэлтгэл гайгүй нэг хэд хоног хөвчихгүй. Тэгээ тэр бас их буруутсан. Манай гаасан дээр зогш. Гүй чи одоо нэг 5 барилдаа хийгээтгэе. Энэ 5-таа суураад барилчих гэсэн. Би гүрийсраад барилдаг. Тэр л буруутсан. Тэгээ наад бар биш амар бадардаг 3 дээр. Нар мадахыг аваад. Тэгээд тэр чинь олон хүн байсан юм аа. Олон хүнээс авах бас их болоо юм бэл. Тэгэл ядж яхад би нөгөө наадмын өмнө лам багш дээр очиж үзүүлсэн аахгүй тэгсэн чинь 3-ын даваж авах хэцүү байна гэж хэлдэг юм багш надад. Тэгээд би тэрийг бодоод хэнийг авах вэ гэж сонгож аваад нар мантгаж би өмнө нэг таараад 2 лөө мөхөргөнд нэг тонгуулаад айгүй амархан шүргээд ажихгүй. Тэнгүүтлэл за тэрэн шигээ бодоод авсан чинь дийлдгүү сүулдэ золгоод сүулдэ нөө багшийн үг орж ирээ за угаасаа л барахгүй юм байна. Тэгээд өнгөрөөд очихгүй. Угаасаа чи энэ цал авах юм байна гэдэг лам багш уу? Нөө Батмөнхтэй начин болж хэлж тий. Ер нь тийм тэр лам багш өөр багш уу? Өөр багш. Тухайн чинь тийм манай нэг ахын багш нь байсан. Инхээгээд манай нэг ах байт намайгаас буцаан бахаас дэмжижсэн их хоёр гээд манай. Манай ахын багш нь байхгүй. Тэгээд тухайд тэгээ инкахыг өдөрөөс дуудаж муудаал. Би ч аймгийн арслан байсан шүү дээ. Тэр багш зэнжил начин болно гэдэг. Тэгээ би санаа зовоод байдаг. Инках өдөрөөс үрээд ирдэг. Тэгээд л болсондоо ямарч байсан. Тэгээд сэтгэл зүйд магаар нөлөөлд юм билээ тиймэрхүү юм сонсчоор. Тэгээд зураг өөрөө унах байлгүй хонь фото 3 дээр. Батмаг барь сонгосон гэдэг бол намайг сонгосон шүү дээ. Угаасаа нөгөө жудаагийн хүн чинь ташаага тавьчаад би угаасаа барахгүйсэн бохгүй сонгоноос дийлэхгүй. Тэгээд сонгосон. Тэгээд би ингээ бариулсан. Тэгээ өөрөө унах байлгүй. Нөгөө өгөндөө итгэсэн. Тэгсэн чинь харин ашгүй уул нэхлээ араар ингээ мордсон аахгүй. Тэгээд ингээ ийшээ шиддэг аахгүй. Тэгээд би цаашаа гараа тулаад ингэсэн чинь харин унжид. Батмаг өөрөө бас гайхсан л яг найдвартай хайжсэн л газар л таа. Тэгээд тэр жилийн баяр наадмаар багшийн хэлсэн үг аминд ороод яасан байна. Энэ жилийн баяр наадмаар бас тэр үг бодогдоогүй зүгээр шууд 3 дааг бодогдоогүй бас яаж ярилдах байсан тий. Улсын баяр наадмын өмнө одоо би нэг ингэчүүд сайн барилдсан да ч гэдэг юм уу нэг юм зан үйл хийгээд барилдвал сайн барилдсан да гэсэн тийм юм байна уу? Яг нэг үлэмжийн чанар сонсноос хойш бас үлэмжийн чанараа сонсон л доо ер нь. Гэхдээ би энэ жил сонсч амжаагүй мөн 3 даваа чи өглөө эрт хэлдэг штэ. Тий. Тэгээ өглөө жоохон унтчих. Тэгээ сандраад нөгөөдгөө сонсгоо мартаа. Тэгээд энэ чинь нөгөө машин оруулдгүй. Манайх чинь эндээс юу ойрох юм чинь гүйцэтгэх тийш. Тэгээ бас үзээд өнгөрөөд очихгүй. Тэгвэл юун дээр их унтдаг гэдээ ярьсан 11 шөнө бол нам унтчихна одоо. Ер нь унтанд би тэгж нэх яадгүй штэ. Нойр мойр яагаад нервтэй байхгүй. Аймгийн арслан байхдаа л жоохон нервтэй гэсэн яг нөгөө улсын цол бодцсон. Нөгөө наадам дөхөд ирэхэл нүдэн харал хурд ингээл гараад ирсэн нэг ингээл энэ чи яаж яах юм бэ гэж боддог. Тухайн ч нөгөө санжаад амгончг том ингээ нөгөө мундагууч ахнар байсан шүү дээ. Мэдээж тэд нартай л нуурна шүү дээ дөрөв дээр тооцоолол яаж бид нэрийг аяхгүй угаасаа яаж цолохгүй. Тэгээ 1024 ашгүй барилдаж. Тэгээ хоёр багшаараа илүү багш баасан дөр зүгш хоёроо. Тэгээ тэрнээс хойш
Хоёр багштай жинхэнэ начингаа үзүүлэх гэж чадахгүй л яваад байна. Дахиад нэг 5 доо жинхэнэ начингаа. Гэхдээ тэгээд улсын байр наадамч гэлтгөө тэгээд заал тохиын барилдаанд манай амрааг хийх хэмжээнд ямар хуу хүнд өрсдөгч ямар хуу хэмжээний бүхвэ гэдгийг одоо манай түмэн олон хоёр багшаар яахгүй бас өөрөө бол багштай шүгүрж ижил хоёр багшаараа ингээд цол авцсан. Хоёр багштай бас нэг начин гэдгээ. Ачиг хариулах гад Ачиг хариулах дахиж нэг 5 дууч жинхэнэ начин болж үзүүлэх гээд барахгүй л байгаа шүү дээ. Амраа анх хүүхэд ах насанд барилж байгаад ерөөдөө мөрөөдөл юу гэсэн? За би нэг ийм цол авчих юмсан да ч юм уу. Мөрөөдөл ер нь тэгээд бүрхэгэл байсан л да. Хүмүүс дандаа мяалдаг ус учраас тэгээд яг бол тийм цолмол тийм мөрөөдж байгаа. Зүгээр барилдах дуртай л. Ааха. Дуртай л байсан. Урд хурдах юмнуудаа хийж явсаар гал тэгэл өнөөдрийн амрааг бүтээшээд байж байгаа юм шүү дээ тий. Аймгийн начин 9 онд болчвол за 13 онд оны 1 сард анх аймаг төрч шүүгэрсэн байна шүү дээ. Тэгээд энэ хугацаанд чинь 4 жилийн хугацаанд тэгэл дээшээ нэг сайн барилж чадах нь 2 3 даваал. Тий. Ингээл явж байгаад ерөөдөө бас шантрах хямар хоёр нь гарах уу? Ер нь тэгж байгаагүй. Яг хөө зүгээр би өөрөө бас гайгүй бэлтгэл гайгүй нөхдүүдийг даваад идэг. Тэгээд яг бүхэн өргөнд очихоор унчаад идэг. Тиймэрхүү үе байсан аахгүй тухайд. Бүхэн өргөнд л нэг унчаад идэг. Тэрнээс бэлтгэл дээр болохоор нөхдүүдийг хаяалаа идэг. Тиймэрхүү үе бас байсан. Тэгээд ер нь тэгээ угаасаа уучраа олохгүй байна л да жижигхэн биетэй. Тэгээд тухайн барилдааны дүрм мөрөмч барьж сонгодог. Тэгэл Цэрүүгээс нэг удаа барилдуулахгүй тий. Тэгээд барилц чинь тэгэл угаасаа дийлэхгүй тэгэл унаа шүү дээ. Одоо тэр нөө жижиг биетэй гэдэг нь одоо дээрээс нь уулзсан хүн болгон амраа чи жижигхэн штэ чи барилдахгүй штэ гэдэг ядж яхад дээрээс нь нэг бүхийнхэн дөрмөн нэг 10,000 болж байгаа шахаж байгаа бариулаад байдаг тий. Яг жижигхэн биетэй байх чинь тэгээд өөрөө сайн тэрийг ойлгож өөртөө тохирсон мехийг сонгож чадвал сул талаа давуу тал болгоно гэдэг чинь жижиг биеийг бас давуу тал болгож болно л доо. Яг үл нэг том биетэй хүнтэй жижигхэн биетэй хүн барилдахад том биетэд бас эвгүй шүү дээ. Хөдөлгөөнтэй эвгүй явчихгаа тий. Тэгээд тэрийг сул талыг бас давуу тал болгож болно. Одоо жижиг биетэй одоо залуучууд барилдах гээд яах вэ их үү одоо амжилт гарах хэцүү амьдралаа яах вэ гэж бодож байгаа хүмүүс хүүхдүүд байвал өөрийгөө эхлээ сайн хонглын үзүүрт гэрэл байна уу гүй юу тий. Тэгээ өөрийнхөө тэр сул талыг давуу тал болгож чадах уу өөртөө таарсан тийм барилдааны мех техникийг гой сонгож чадвал тэр жижиг биеийг давуу тал болгож болно шүү дээ. Тэр өөртөө сайн ажиллах хэрэгтэй өөрийнхөө давуу тал өөрийгөө сайн анзаар ямар мэх хийх вэ яах вэ тэрийг давуу тал болгох хэрэгтэй байхгүй жижиг биеийг ер нь. Энэ дунгуулдад одоо илүүс авал ингээд татаад байгаа шүү дээ. Би хөдөөнийг барилддаг байхгүй. Тэгсэн чинь нэг 10 жилийн бацаан гарч ирэл. Урд нь натаа зураг авах болоод цахтаа нэмждэг гэл. Тэгээд би хаалах гал ингэж авраа ингэж илүүс авч байгаа яг над чиг. Тэгснэ доогуур ингэж ингэсэн чинь амар хүмүүс харагдаж байна. Яг хий дарчих гэдэг ингэ тий. Тэгэхээр би бодож ирсэн энэ том биетэй улсуудыг барьж байгаа л нийш ч юм уу шин татчих гээд хараас жоохон эвгүй байдгийн байна да. Хий дарчих гээд. Тэр яг тэр энэ дугуйлттай илүүснээс ингэж дугуйлттай ер нь амраагаас өмнө зав миний барилдаж гисэн цагаас ингэж татдаг байсан хүнийг би л санахгүй байна. Синжигэн дээрээс л ингэж татдаг хүмүүс бол зөндөө байдаг шүү дээ тий. Тэгээ синжигэн дээрээс шууд ингэж татна. Илүүснийхийг ерөөдөө тэгэл болмоор юм бэргээл бэлтгэл дээр давчгаад ороод ирсэн үү? Тий, илүүснийхээ чи би чи эхлээд илүүс аваад ингэж татдаг байж байгаа сүйдээ. Энийгээ болоод ийшээ энэ талтаа ингэж татдаж сураад. Тэгээ дараа нь шуудаг авж байгаа. Шуудган дээрээс ингэж шуудан дээрээс татдаг. Бас нэг ингэж сураад. Тэгээ угаасаа тэрийг жоохон баяжуулахгүй. Одоо ер нь юун дээрээс авч татдаг гэж бодож байна ирээдүйд. Одоо ер нь өөр татаа ер нь байхгүй. Тэгээ хөл авч сорно гэж одоо байх болоо. Тэгэл одоо жилээ тийм бол яадаг. Давтал тэгэл сорно шүү дээ тэгэл. Хамгийн гол нь авч болох хамгийн гол нь унгаах. Харин тийм тий. Хурж болно тэгээ цаашаа. Тэр болгон унгаад хүн цөөхөн шүү хөл авчаа тий. Одоо ч амрааш тэгэл ванилтаа дунд бол айгүй ойрхон санагдаж байгаа шүү дээ. Энүүхэн харагдаад байгаа юм шиг ингээд ерөөс энүүхэн тэгээ даан ч аваад ингэж чаддаг болохоор тэгэл. Би амраатаа нэг хаана барилдлаа. Би нэг бүх өргөнд 4 данд унсан юм аа. Тэгэд яг гарах гэсэн чинь маа найз нөхдүүд за наадах чи ингэж энэ тал дээр ингэж юу нааж хуурж агаад ингэ буцаага татаж эсвэл ингээд гараа явуулна
Тэгээд чамаа хонгодох чинь ингээ хөлөө татангууч ингээ манилдэн шиг байдаг байхгүй. Тэр нь яг нөгөө санаанд орцсон. Амраа ингээ хонгодох гээд байдаг. Би ерөөсө хойшоо татахгүй. За энэ угаас авахгүй юм чинь гэж бодоо. Тэгээд залгаад онж ирсэн. Хүмүүс харин тэгээд байгаа угаасаа авахгүй юм чинь гэж байгаад байгаа. Одоо харин авдаг болчихвол гэж бодоо. Одоо би аав шүү гэж. Одоо аав шүү. Тэгээд юу дөрвийн даваанд амраатаа таарсан гэж байдаг. Тэгэл ингээл моноолт амаа мах чинь ерөөд амраагаас жоохон за миний хувьд л ер нь жоохон зөрөх маягтай шүү дээ. Та нэг амраагаас нэг жоохон өөр өсдөгч таарчаасаа за зөндөө ч олон хүмүүс надаас гадна тэгж боддог амраагаас ширгэндэг айдаг. Тэгээ амраагийн өөрөө хүн айлгаад байгаа амар сайхан өөрөө ер нь юунаас айж байна? Одоо бөхчүүдээсөө Бөхчүүдээс ч юм уу өөр амьдрал дээр ч юм уу хамгийн их айдаг зүйлс ч юм уу тий. эхнэр ээж хоёроос л айж байна. Тэрээс өөрч ер нь тэгээд эхнэр ээж хоёроо үндэл сайн орж ивэл тэгээд амьдрал асуудалгүй шүү дээ. Болно доо гэж байна тий. Тэрээс өөр айгаад ах юм алгал. Тэгэд үеийнхаа ахнараас ерөөхдөө хэнийг үлгэрлэж дуурайж за бие авч явах за тэгэл их техник сүлгэл Ер нь би одоо нутгийнхаа хоёр ах дөрцөн буугаар баасан дөрцөн хоёрыг л тэр хоёрч бас л мундаг штэ. Үлгэр жишээ үнэхээр мундаг. Тэр хоёр шиг л гоё би зүг авч явж барилдгаа болсон ч гэсэн тийм гоё байх юмсан гэж боддог. Түрүүн зааланд 13 удаа их шүүх төлөлтөн гэдэг чинь бас том амжилт. Тэгээд энэ чинь зөндөө шүүгийн 8, шүүгийн 16 гэж тооцох юм бол ер нь тэгэл барилдаан болон амраа за доотлон 4-5-аас дээшээ ер нь барилдаж байгаа сүүлийн 5-6 жилийн хугацаанд. Тэгээд дөрөв төлөлтөд ерөөдөө унчаад яваад байсан шүү дээ. Тэгээд ингээд яваад нэг үзүр түрүүнд гарах юмсан ч юм уу за нэг төрүүлээд нэг тийшээ гарчих гэсэн тийм бодол төрөх юм уу? Ер нь тэгээд дийлэхгүй л байгаад байсан л да. Тэгээд төрүүлэх тийм нүдэнд угаас харагдахгүй болсон байхгүй. Тэгээд дээшлээ амиуруудтай үзэл тэгээд дуусаад. Тэгээд тэр гүндүгөө яриад би нэг орсон шүү дээ. Тэгэхдээ би зааланд одоо энэ жил нэг төрүүлнэ гэж бодож байгаа ярьсан. Тэгээд ер нь угаасаа тэр хангаа мангаас нэвтрүүлгээр ярьдаг шүү дээ. Тэгээд зөгөнж гоё амны бэлтээ ярьж амар юм бэл. Тэг би бас тэгж бодсон. Ер нь л ярьж амар юм байна да. Тэгээд нэг удаач юу төрүүлсэн шүү дээ. Тэгсэн тий. Анх удаа. Нөгөө гурвыгаа ярьж байгаа гурлаг юм яриад тий. Тэгээ тэр сайхан барилдааны хатлаар эргээд орсод өглөө нь сайхан ихнэр үлэмжийн чанараа тавьж өгөөл сайхан хоол цайхаа идэж уулгаад гаргасан байлгүй. Тэгээд дуугаа сонсож аваад аялаа. Нам хөргөж өгчөд явсан хөргөн тэр. Тэгээд ч том барилдаан би чи ер нь тэр барилдаан чи хоёр давах гэж л очдөг байсан байхгүй. Зураг ерөнхийдөө зураг авахдаг байсан. Цаг магаа өгөөл ерөнхийдөө хоёр л давах зорилготой урдны жилүүдэд. Тэгэхдээ би чинь 19 онд нь дөрөв төлөвлөсөн шүү дээ. Юунд болохт нь. Зүг. Тэгээ бас Монголын хоёроо хайчих гоё дөрөв төлдөөд Баталжид унахгүй. Баталжид чинь их төрүүлсэн шүү дээ. Тэгээд за ер нь хоёр давхал зорилготой очоод тэгээд хоёр даваад гурав дээр Цэдэн содонтой байсан. Цэдэн содон аваад. Цэдэн содон хэрнэ татаа маань нэг юм орж. Гэхдээ тухайн үед миний татааг хүмүүс нэг мэддэггүй байсан юм да. Тэгээд гоё орж харин нэг юм нэг төрүүлэхтэй гоё барилдаан төрүүлсэн л дээ. Заавал тий. Гэсэн үзүүлэлцэн бол онцгүй шүү тий. Онцгүй шүү дээ. Зов шүү. Тий, зов. Нөгөө хоёрыг госч гарч ирсэн тий. Тэгэл ямдараа төрүүлчихсэн юм да. Тэгээд ерөнхийдөө санаа төрүүлсний дараа дэмжигчд фэнүүд бол ирсэн нэмэгдсэн шүү дээ ер нь тий. Тэгсэн. Би тэр нь өөр тус амар мэдчихсэн үү? Тэгсэн шүү ер нь. Тэрний буян тэд реклам тавуулж байраа томруулсан. Тэгсэн одоо тэгээд анх түрүүнд ярьсан нөө подкаст гэснээс хойш амраагийн дэмжигч ингээл над руу чат бичсэн шүү дээ. Зарим нь залгаж орж ирнэ. Хөөш амар сайхныг оруулж яашчээ гэдэг гэсэн ямарсан. Тэгээд өнөөдөр тэр сайхан дэмжигчдийнх нь ямарсан бас нэг сэтгэлийн хүлээс тайлгдж байгаа. Тэгээд улсын байрнууд тэр 10 начин болтын өмнөчлөх амрааг. Бидэд бас би чи аймгийн Арслан суг барилдаа манай Баянгорынхон ч бөөндөө сууж ирсэн чинь 2-ын доонд манай одоо багш дамдах багш дамдах тэгэхгүй юу. За би амар сайхандаа таарсан юм уу одоо сайн барилж байгаа залуу би ч угаасаа аваар гарч ингэсгээд нэмэргүй юм чинь гэс болтой гараад ирдэг байхгүй. Тэгээд би чи давцсан байж байгаа нөгөө давчаад бушуугнаа амрах гад яваад өглөө маргасан дамдах хүрээд үгүй яа гэсэн чи амар сайхандаа госцсон гэдэг тий. Тэр барилдаа
Тэр чинь их гоё юм болсон. Хүмүүс нөгөө хоёрын оноолтыг хүлээгээл Аа. хийн таарч гээл ингээд ингэжсэн бол намаагүй бүгдээр пүүс амраад гоё таарч гээл. Тухайд амьдахч баг болцсон байсан. Болцсон байсан үс. Тэгэл гоё таарч гээл бүгдийг л за хараад барилдлаа гэсэн чинь. Амьдахч өөрөө угаас тийм сэтгэл зүйн угаас гоё байгаа шүү дээ. Хүмүүс давхад ялгаагүй тэгээд Алдах байхгүй байдлаар над руу дайраад байгаа хэрэг. Би болохоор бие бариад давчих гад тэгээд тухай чинь би нэг ингээд миний татдаг штэ шуудаг аваад ингээд татдаг. Ингээл ингээр хүмүүс дандаа хөлөөж ийдэг байсан байхгүй. Шуудгийг аваад ингээд хөлөөж ихэр ингэж унаадаг. Анх удаа л би яг ингэсэн чи хөлөө над руу өгсөн үнийг анх удаага тэн дээр тулж байгаа байхгүй. Тийм байдалд орж байгаагүй Хандраад гайхсгээл хөлийн тэмрээ тэгээ цаашгаа. Хүн болгоно л чигээд идэг. Гэхдээ миний энэ дунгуулдаанд ер нь тийм бүдүүн, тарган, тийм удаан хөдөлгөөнтэй хүмүүс бас унахгүй байгаа байхгүй. ааха. Ингээд ингүүл хизээ онц очиод байгаа байхгүй. Тэрнээс яг тийм Жохон жадгансан огцом тэ нөхдөд бол цочоод байгаа байхгүй. Тэрнээс тийм удаан хөдөлгөөнтэй жоохон тиймэрхүү хүмүүс хизээ онц очиж мочоо тэгээд унахгүй байгаа байхгүй. тэр жил чинь бас заалны барилдаанд сайхан барилж байсан босод улсын цэл бодогч л байсан байлгүй те. Тэгээд 2-5 унчаад гэртээ харьж байгаа тэр мэдрэмж. Тэр бол эхнэрийнх нь өөрийг харах жоох хэцүү л дээ. Өвлж амар бөхсөн хоолонд хэлж байгаа гэдэг чи амар лаг барилт нэг ч гэдэг унчаад харих бас жоох хэцүү шүү. Ааха. Гэхдээ яг манай хэрэг өөрөө нөгөө хоёр ахмах нь барилддаг болохоор тоохгүй л дээ. Ааха. Наад. Шууд иш тавьчих ханд. Иш хожгуудаа тий. За манай Учиртай бантан подкастын энэ удаагийн дугаар Encantation ажлаас өргөлж байна. За Encantation ажлаа өнөөдрийн тухайд за манай подкастын брэнд тоглох бантан за мөн өхрийн шарсан хавирга за шанцаатай өхрийн мах амталсан будаа за мөн Монголын амт гэд нэвтрүүлэг гараад байгаа. Яг их уулд талаар явж байхад одоо оролцсон. Их уулд хуушргээд амраас ич явахад бас иддэг үү тий. Өө өстой мэдгүй анх удаа 70 давхар нөгөө гамбер гэдэг шүү дээ. сонсч ийсэн юм байна. Яг тэрнтэй адилхан одоо шар тосон тайрсан ядаргаа тайлах их уулд хуушур ирсэн байна. Тэгээд одоо найстагаас сайхан оройн зоогоо бариад яриагаа хэлчихлээ. Би ч одоо хоолоо сойж гаад ирсэн. Одоо шиг идэхгүй болохгүй шүү дээ. Жохоо мэдчихсэн суугаад. Юугаа би чигэд гой хоол хараад нэг подкастын үндсэн хоол болсон вантангаа хийж явж байгаа гэдэг шиг байна. За өнөөдөр нэг асууж бодохгүй аягалж гарах тал байна уу? Самраа бол вантан итэж тгсэн байлгүй тий. Вантан итээгөө яах вэ? Монгол хүн гэж юу яах вэ тий? Вантан гэрэн сүүлийн үед дандаа загнуулж идчихсэн та. Өглөө. Би масаралтай юм гэж байгаа юм шиг. Яг гоё юу халж малаад. Ер нь загнуулж ханстал идчихсэн шүү дээ. Аа. Хоол ер нь яаж юм амраа ийм мэдгүй, тийм мэдгүй гэсэн байна. Гам барьж гэнэ үү? Гэхдээ яг ойлгох зөв хоолдохыг хичээж байна. Ааха. Тэгэхээр би ч ер нь их толт идэггүй юм. 70-80% цаддлаа идэхгүй. Аа зөв. 70-80% идэн. Тэгээл Тэгэхээр бас ойрхон идэн. Тэгэхээр бас дотор хоол боловсруулах хэрэгтэй. Тэг би ч амрагч нь бас энэ биеийн хөгжил бас энэ физический булчин төрөсөн аваасан гисний булчин ярзаасан юм хүн дэглэн барьдаг ийм тийм мэдхгүй гэдэг юм байдаг байх гэж бодсон төлс гайгүй юм байна тийм. Хоолны рекламад ганцаараа тоглох хэвээр үнэн тэнэг юм бэл. Чи нэг хогсон шүү дээ тий. Хоол ингээд тавьсан. Тэгээд урдаас ингээд бичлэгээд хүмүүс анхаараа суучсан. Би ганцаараа нөгөө хоолоо идэж байгаа. Аа тэгээд угаасаа нөгөө сайхан байх шүү л гэдэг үг орж өөр энэ мэшэл орж ирээд нөө. юу ч ярих юм тэгээд хэвээр. Яаж хажуудын хүн тунг идээд ийм байна тийм байна гэж яриад онцоо шүү. Ганцаараа суухал шүү. Тэг. За өнөөдөр найз тань болоод бас суунаа. Би ч одоо мэрэгчлийн хөтөч биш шүү дээ. Зүгээр л хөх хүн тэгээд наахын санаа орж ирээд ингээд подкаст эхлүүлсэн. Тэгээд
анхны хэдэн дугаар маань хоол идэхгүй яваад. Тэгээ сүүлийн ганц нэг дугаарууд эдэнгээ ярьж болохгүй хоолыг идүүлээж гэсэн коммент ирэх нэг хүмүүсийн чинь комментээр бас миний ажил хэр явж байгааг бас дүгнэх юм байна шүү дээ. Тэгээ шүү дээ. Тэгээ анхныхаа Ороос нөхдүүдтэй одоо нөхөж хоол өгөх гэдэг хоол бүгдэнд өгцөө явж байгаа л та. Зэрэг бичээгүү. Хоол идээд ярил гоё шүү дээ. Анх хамраа түрүү гэр бүл талаар ярьсан яриулаад дуусчлаа. Тэгээд анх эхнэртэйгээр нь яаж танилцчихв? Эхнэртэйгээ юу? Гэрээ үнэн л шүү дээ. Манай хэр жоохон уурдаад тий. Тэгж хэлээд байна. Фэйсбүүкээр танилцчихсан юм. Аа. Тэгээ би нэг түрүү нэг юун дээр тэгээ хэлсэн чи. Чи заавал тэрийг тэгж хэлээд зогтсон. Гүйл би бас юу гэж зохиож бодлоо яах юм. Тэгээд ерөнхийдөө анх Facebook чат бичиж байгаа танилцаа. Тэгээд анхны уулзсан дээр бол зөндөө нэг барилдаж нэрвдэхээс илүү амар нэрвдэж байгаа юм. Анх тэгээ Facebook-оор чатлаад нэг жил блокцсон юм. Аа. Жилийн дараа блокоо гаргацсан байсан. Яасан юм бэ? Лохойд манай ихнээс эрхүүд сурж ирсэн байхгүй. Аа зүг. Тэгээд төгсч ирээд блокоо гаргацсан байсан. Тэгээд дахиж харцаа тэгээ уулзаад. Угаасаа тийм бүхэн гэр бүлд хоёр ах нь барилдаад өссөн тул амраад бас даваа тал байгаа юм шүү. Одоо ч зарим нэг дагуулж явж байгаа дүүнер гэх юм биш найз охинтой боллоо гэх юм. Сүүлдээ бэлтгэл хийхээр найз охин уурлаад уулзахгүй болохгүй гэдэг юм. Тийм зовлон бол тулгарч байгааг юм тий. Тий, тийм бол баг. Бүх ойлгодгүй юм бол бас хэцүү шүү дээ тий. Аа. Амраа нэг өдөр ерөөдөө яаж өрнөж өглөө босоод бэлтгэл хүүхдээ хичээл сургууль хүүхдээ хичээд нөгөө бэлтгэлтэй яваад тэгээд тарж ирээд хүүхдээ аваад тэгээд орой дагшин бэлтгэл хийлээ. Бэлтгэлгээр хоёрын хооронд л. Тийм. Шүүгэн шийдвэр гүйцэтгэх газар. Сүлд спорт оронд харагдаж барилж байгаа тийм. Сүлд спорт ороо. Өмнө гороо бас нэлээд олон явж барилдаад байна тийм. Өмнө говьд найз нөхөр найз нөхөр байна уу? ах нар байна маа дэмждэг ах байна. Аа. Төвшин баяр гээд манай шагааны шагаар гэх үед. Намайг сайн дэмждэг. Тэгээд тийш найз нөх ах нар дээр очингоо. Одоо баг манай нутаг шиг болцсон байна шүү дээ. Шагаараа явахаар явцараа сурцсан. Ойрхон 600 шиг ойрхон санагдаад. Амрагийн хобби юу нь юу вэ? Шөнөө цагаараа юу хийж байна? Дуул шүү дээ. Дуулах дуртай юм. Бүжиглэн. Бүжиглж байгаа нэрэ бичлэгүүд бас сошиаллаар зөндөө явж байгаа амраач бүжгийн эвсэлтэй. Тэгвэл дуундааш нь сайн дуу бүжинд хоёулаа сайн юм байна тий. Карапет дуулж байгаа хүмүүс гоё юм бэл гэдэг чинь тэр бодоод ит юм байна. Ганц нэг татцсан байх тэр хүний магтаал загтаал орно гэж бас хэлээд шүү. Би нэг 5 дахад орой нэг хоёр найзтайгаа уулзаад хоёр гуруулаа байдаг. Би нэг хоёр татчаа за маргааш барилт нь одоо болъё даа гэхэд хоёр татчаа суучихгүй. Тэгээ хоёр татаа мэдээж хадсан шүү дээ. Хажуусаа нэг чи амраад барилдах юм зоодох ши ийш татаад ингэж явчих шүү дээ маргааш гэдэг. За нэр шүү дээ. Өчнө маргааш барилт байгаа хөт. Халамжаа үе тэр хүмүүсийн магтаа захтаад орно морно гэж шүү дээ. Анх барилдаж эхлээд явж байгаад ер нь хинээс хамгийн хайж ирсэн юм. Хөргөнд царай зүсмсэр биш шүү дээ. Ер нь зүгээр нэг айж балмагтаад одоо нэг том золдог. Сугар жаргалыг яг нэг амар өссөн үе байсан шүү дээ. Сугараатай барилдахаас их айдаг байсан нөгөө. Тэгээ сураад таарсан хоёр нь таарж исэн. Барьц ангоо болсон чи. Тэр би тэгээ дээрш унж шишээ хөр. За заахчих бас ланзгаар байсан шүү тэгэхэд. Нэдрэх биш л тэгээ угаашаа тэгээ унахаш мэдээж. Мань зэнийг нэдгдаад байгаа шүү дээ. Ер нь ам ихэнд орж ирсэн үү барилдаад? Ам ихэнд ч нэг орж байгаагүй. Гайгүй. Ер нь бол бүх ч өөрөө хоорондоо ярих ёсгүй шүү дээ. Засвал дээр очиж тэгээ цаашаа шоу болоод явчихсан шүү дээ. Шоу юм ярьдаг юм шүү дээ. Айдас ярихгүй байхыг л хичээдэг хоорондоо. Ярьдаг нөхцөл байдаг шүү дээ. Зүгээр оюун яриад идэх юм байдаг.
Тэг чи ингэ чинь Аа авахгүй шүү дээ. Тэр үс барьж байгаа юу юу? Энэ их яадаг шүү дээ. Таалгүй юу? Манай хин сайн ярьдэн шүү дээ. Хөвсдийн хоёга Хоёгаа юу? Хоёга ер нь ярьдэн шүү дээ бас тий. Ингэдэг гэл заадах чинь. Болж яах гэлөө. Мих ихэр болж яах. Нэр болж байгаа багтаа гэд. Дайрж орж байгаа буруутчдаг гэнэ. Хоёгаа бас нэг хэсэг сайхан үзчихсэн шүү. Сайн. Үзчихсэн. Мотортой штэ бас ажиллагаа солиотой шүү те. Таяр тулж исэн мэт те. Хөөе таатаж унж сонжсон. Чи муудж исэн үү хоёгаа тэр? Муудлаггүй тий. Тэр хоёгаа чамааг муудж яах хэрэг бас үнэхээр гонгоо ажиллаж исэн бооз. Тэгэхэд цаадах чинь битэр цуг бас бэлтгэл сургууль тий бас сайхан найз нөхөд л тоо. Тэгэхэд нэг өдөр нэг аймаг зэрэг болох чинь цаашаа хурц арслан байсан шүү дээ. Тэгээ битэр өмнө өдөр бэлтгэл хийлээ. Хоёдаа бэлтгэл хийж за маргааш удаа сайхан үзье. Гэтэгчсэн чинь манай 3 доод өсвөл аймаг хурц арслан Бадамсан гавыг аймаг арслан золбог авлаа гэдэг. Энэ чи яаж байгаа бэртэж гимтсэн багта манай барилдахгүй багтаа гэж бодохгүй би. Өчтөр салсан юм. Тэгсэн харсан чинь шууд хоонжлоогүй шинжиг ухаал ихлээ гоё шилэлцээд хэсэг үзлээ. Тэгээ золгоо би цаатгаж ундаг байхгүй. Тэгсэн чинь манай гэж өш би чамаа хүнтэй андар Тийм баха тэр. тэгээд хэлж чадахгүй үцээр байгаа. Намайг хосааж төгөндөө. Хүүхэд ахнаас одоо эрэгтэй хүүхдүүд ичнэрийг хараад ингээд шохорохтой шүү дээ. Жохон бах тэр хэнийг крашлдаг вэ? Жохон бахтай юу? Өсвөр насны дээр царай мото авах хэцүү шүү дээ. Захаа махаа над дээрээс хариу өрдөггүй байсан шүү дээ. Найзууд болохоор хариу өрөөд ирэхэд над дээрээс хариу өрдөггүй. За миний царайч ер нь худлаа юм байна да гэдэг. Яг нь үсээ нэг янзч үзье гэдэг. Үсээ дээш нь нөхөд нэг гэлж мэлээ, тоош нэг гэлж мэлээ гэдэг. Тэгээд тэгсэн за бас нэмэргүй. За зөв үсээ ягач нэмэргүй байна. Ер нь зүгээр царай мото юм жаа инээж дээ үе. Захаа бол олон өгсөн мэт үсээ янзлаагүй тэгэл захааг ер нь зөндөө өгсөн. Тэгээд манай анги чи нэг 15 охин 15 залуутай байсан 30-аад хүүхэдтэй. Аа. Тэгэл ангийнхнаасаа царилсан захаа бол тэр дунд над нэг сайн охин байсан юм билээ. Тэрэндээ яг нь нэлээд 2-3 өгчихгүй. Жуурдаад. Тэгээд яаж явах вэ? Мэдээж мэдж байгаа шүү дээ. Бүлэнд өгсөн байгаа. Октодоос захаа авч байгаагүй. Үгүй. Захаа став авч үзэх. Чи царайдсантай одоо нэргүүн мэн гэж би одоо тэгээд яагаад вэ? Амраа өөрийгөө нэргүүгээ мэдээсэн юм байна. Би ч нүгэл мэдэхгүй яваад байгаа шүү дээ одоо ч гэсэн ингээд. Чи айгүй хөрх хөөхтэйсэн шүү дээ. Тухайд модноор таарж яхны бор зодоо амар гоё зодоо. Тухайн ч нэг чөлөө мөлөө хийдэг бас жоохон би ярцаасан бас нэг өмсөц зөвхөн нараар дээлсэн. Тэрээс ч царай бол энэгээр л олд одоо нэг жоохон таргалсан доо. Чам хөмсөхгүй байсан. Хөмсөг байж дээ шүү дээ. Ойрхоноос яг гарсан чи. Харин хүмүүс тэгээд идэв аа юм. Ер нь манай эхнэр намайг яг оноод хэлсэн байт. Яг хүмүүс сүүлийн үед нөө хөргөл краш мараш гэж бас тэгээд шүү дээ. Манай эхнэр тэгсэн намайг. Чи бол царайдаг биш. Ихтэй бас царай муутай биш. Аа. Чи зүгээр нүдэнд дулаах. За тэгээд бодоо шүү дээ. Өөр юу хэрэгтэй гэж байна. Яг тэр амраа энийгээд явуул зүгээр юм байна гэдээ ойлгосон. Одоо амраа засвал дээр дэвээд гарахтаа чинээцээ явж идэг, унсан чинээж идэг тий. Давсан чинээж идэг. Ер нь юу болоод энийг тэр нөгөө нэг Исмаил авах ёстой шүү гэж бодоод энийгээд ахоо ер нь цаанаас л тэгээд ахоо. Юу гэдэг вэ? Хүмүүс ингэж мэнгээд celebration. Тэгсэн миний тийм celebration авахгүй. Зүр энийгөө. Тэгсэн ер нь зөвөр энийг чи манай аав угаасаа тийм ууралдгүй юм баггүй. Би аавынхаа төж амар уурж байг хараагүй. Би аавдаас ч одуулж байгаагүй шүү дээ. Тийм болохоор тэгээд аавыгаа дуурасан юм шиг байна. Тийм уур багтаа ч юм уу тийм. Манай аав ч мөрөйн аймагт мөрөө оруулсан. Улсад хүүгээ оруулсан бас. Оо тийм мундаг шүү дээ тийм. Аймагт хэдэд аригтай цаач. За аймагт хэдэд аригт чинь одоо хүүн улсад хэдэд аригдахалтай байгаа юм байна да тий. Улсад дахиад нэг орчмоор л байгаа ч тийм. Харин тийм шүү дээ тий. Тэгээд нэр санаас дан шиг ярьж байсан шүү дээ. Дан шигээр ээжтэй залгаад ирдэг байхгүй гэсэн чинь. Батүдэл хоёр дээр унаагүй. Ааха. Тэгсэн чи ээж тэгсэн.
Аав чинь Батүрзийг унтсан чи за амраа төрүүлжтэй гэсэн гэж. Наас Батүрзигээс гэр бүлээр айж штэ. Өөр онохон байхгүй. Тэр чи өөр сайн мөч зөндөө байгаа шүү дээ. Аав л тийм юу байхгүй. Нэлээд тэгсэн гэсэн. Яг тэгдэж штэ. Манай их ч байна одоо манай аавын дөө. Задгаад. Чистэ Батүрзиг дийлэхгүй байна. Бүр дийлэхгүй гавч яа. Харин тэгвэл аль дээр бас би ч бас баталцад баахан унс аль дээр ингээд суугаад ярихаар бас асуул зал суугаад жоохон жиргээд. Амьдралын тийм болчтой шүү. Батүрзий хангаа мангаг хайжсэн ер нь цөөхөн штэ. Батүрзий ер нь хүнд нэг ундгүй байж сүүлийн үед л ганц нэг унд шүү дээ. Тэрнээс хангаад нэг хаяа нэг унууд ундаг өөр ер нь хүнд ундгүй байсан шүү дээ Батүрзий ш. Тэрнээс би ганцаараа олон унаад байгаа юм биш шүү дээ. Батүрзий ч хүмүүс дандаа таарж байгаа тийм олон болчиход байгаа бас тий. Сочи амраа сүүлд 16 дугаар таарсан байсан уу? Тэгсэн байна уу? 16 15 боллоо гэд тэгэхээр бас тайлбарлаж явах шиг байсан. Нэг байгаа нь бас миний том амжилт шүү дээ. 15 тэг байвал бас тэнэг шүү дээ. Түрүү нэг өндөр хүн гээд ингээд ярьсан. Амраа нэг өдөр мөнхөрд нь харцхан биеинд орвол юу хийж боддог юм? Нэг өдөр оруулаа. Би зүгээр юм баарнд орж үзье гэж боддог. Амар гоё задаа ямар байдаг вэ? Өндөр мужиглж байгаа хүмүүсийг дээрээс нь хараад. Мэдээж хайны баар дандаа доо. Дээш харж гэж. Тийм гоё задаа байгаад бас тийм баарнд орж октод яах вэ? Тэрийг л үзмээр санагч. Гоё хийлээ шин. Ачиртай бантан подкастын ивэнтгэгч амтаар урлаж аз жаргалыг түгэн Азиана. Гэр бүлтэй эрүүл амттай сонголт. Yummy 100% байгалийн NFC juice. Авраг аршаан савлагдсан баг. Тусал бүртэл аршил. Авраг. За хоол эзний араас бас сайхан авраг аршинаар найзгаа бас тайлж байна. Авраг тосон гэж ярьдэн ш нь амраа тий. Тий. Авраг тосонгоос ерөнхийдөө шууд нааш нь авчраал савлаал стандартт нийцсэн одоо ингээд байгалийн эрдэстэй ингээд ийм сайхан аршин байна. Би бас найз нас гарснаас нь цаас хэрэгжилж үзлээ. Үнэхээр Монголын ард түмний бас эрүүл мэнд тустай хоол боловсруулах хэрэгтэнд тустай энэ сайхан аршин байна. За мөн эрүүл мэндтэй хард хүн бүрийн сонголт Yummy juice-ний хамтлаг гэл найз нөхдөд энэ байгууллагуудын дэмжлэгтэл одоо ингэж явж штэ гэдэг. Найзыг бас барилдаж ихэсэн цагаас нь дэмжиж туссан одоо дэмжиж байгаа зөндөө олон пост компани ах агч нар байдаг гэдэг тэр үдийг танилцуулж. Гэхдээ яг хоо дэмжлэггүй бол угаасаа явахгүй шүү дээ. Би ч одоо Өдрмаа гэдэг хүний ивэлдэр одоо 15 жил. Манай захирч эмхтэй хүн байдэн шүү дээ. Оо за мундаг байна тий. Манай болгоны ихж байгаа. Манаас нөө хүмүүс нь юу маань тэгэхээр сайн мэддэг байхгүй. Ер нь бол буйны компани шүү дээ. Улаанбаатар буян гэдэг. Тэр том буйны одоо үйлсдэнгүүдээс хэсэг буйны хүртэж явна да 10 жил. Тэгээд сүлд спортороо байна. Шүүгэн шийдвэр. Тэгээд өмнө нь бас Төвшин Баяр гэдэг ах маань байна. Зөндөө сайхан ах нар байна. Сайхан хүмүүсийн буйнд бас сайхан л явна да. Тэгэхээр одоо хөөргөн сугалсан зөндөө олон мэдхгүй танихгүй амраагийн дэмжигчтэй нэг л өдөр бас төв цэнгэлтгэхэд манай амраа маань бас төмөр тавьж ерөнхийдөө чинь цамаар төрүүлдэг шиг төмөр тавиал 10 өшгөлөд энэ жилийн баяранд төрүүлж явах гэж бас үгүйсэхгүй бас тий. Зарим барилдааны өглөөг амраас нэг хэсэг яриад байсан нэг өмнө бүртгэл харж агаад жоохон бүх цөөхөн бангууд очоо барилдчихдаг олоолаа бангууд хасуулцдаг байсан гэдэг үстэй. Тэгээ зарим барилдааны өмнө нэг яалч бүртгүүлсэн байдаг. Одоо сүүлд ч нэг хасч бас гарч байгаа гэж тиймэрхүү болчлоо шүү дээ. Тийм. Яг гой бүртгүүлчихэд өглөө босоод тэр гот цагнаад болт юм уу гэсэн тийм бодол юм төрхөө. Яг л тийм байж шүү дээ бас. Тэгээд тэр хүмүүсээ харахаар бас нэг тэр доторсон гэлэн татгууд олон байвал заазлайлаа гэж бодох юм уу тий. Эсвэл дээр улсын цолтой бүх цөөхөн байх ч юм уу. Тэгвэл бас нэг 8 болчихдаг ч юм уу гэсэн бодол төрнө шүү дээ. Гэхдээ хүн ер нь амар тийм сэтгэл орцохоор байгаа юм билээ.
Нодлонч би нэг хэсэг гэрчийн цомоос хойш тэгээ 8-8-д бас ихэнхдээ үлдсэн шүү дээ. Ер нь муу борлуул 8 тий. Тэгээ сэтгэл орно гэдэг чинь бас маш чухал юм биш үү? Би одоо ингээд гараал жагсаал зогсож байгаа. Өнөөдөр ингээд хин наттай 8-д үлдэхүүл гэж жагсаал зогсож байгаа чинь бас баримжаа харсан баг тийм дээр ингээд 8 тийм хин үлдэхүүл гээл. Тэгээ одоо сүүлдээ болохоор би сайн доогоор нэлээ унлаа шүү дээ. Нэгийн даваад тэнд дарахад хоёрын даваад яаж дарахад гэдэг юм шиг. Эсрэгээр доороосоо одоо би доороосоо одоо сэтгэл орцсон үедээ одоо хин наттай 8-д үлдэхүүл ухааны юм бодвол нэг хоёрын даваагаас ерөөсөө тийм яахгүй байгаа шүү дээ. Тэгээ тэр яагаад ирэхээр тэгж байгаа шүү дээ. Ерөнхийдөө цомор дөрвөлжөд дараа нь удаачгүй цагаан сараар дөрөв төлсөн шүү дээ тий. Тэгээд тэр жилийн баяр наадан дээр бол одоо Амрагийн фэнүүд Монголын бүх сонирхогч ард түмэн бол Амрагаас бол их хүлээлттэй байсан шүү дээ тий. Хоёрын даваанд маань баярлал авлаа. Тий. Маань баярч яаж яах нь бөхөөрөө барилдаггүй юм шүү дээ. Тэгээ өдөөгөр гол. Тий өдөөгөр байд. Барилдаа нь мэдэхгүй, нэгч механик мэдэхгүй би. Тэгээ яаж яах тэр бороотой тэгээ шууд гүйж гарч ирээд. Тэр сүүл сонсон маань баяр уушаа тэгж ухсаж юм дахин тэгэл байсан юм байл. Тэрийг мэдэхгүй. Дахин дуудаас тарахгүй даа явах гэж тэгээ заа. Тэгэхээр зуурдад авсан бол бас юм яаж мэдхгүй тий. Тий шүү дээ тий. Ядраад авал. Тэгээд ингээд бодохоор Хамраа начин босонсоош бас 4 улсын баяр наадамд 5-ын даваанд босч барилдсан байлаа. Нийтдээ начин босгоны хэлэх юм бол 5 улсын баяр наадамд 5-ын даваанд барилд. 5-ын даваанд бас тэр баруун зүүн талын засварлууд цолоодуудаал тэгээд авах бас гоё шүү. Гоё шүү тий. Гоё шүү. Янзаа. Тэр мэдрэмжийг бас сайхан шүү. 5 удаа хүртсэн бай тий. Унцаад явах нь тийм юм болохоос. 5-ын даваанд барилдах бол ер нь гоё шүү те. Хянзээ тэр. Тэр мэдрэмж бас нэг бүх болсон хүн өөрөөрөөс багтахтай шүү дээ тий. Тэг хоёр талаа гараа зогссон бүгдээр те. Тэгээд 500-аас 32 дахнаа үлдсэн тий. Тэр мэдрэмж энэ. Тэгээд зөндөө олон тэр олон барилдаандаас бас цолоо баталж хагуулчих наадмууд бас байсан л да. Энэ хэдээс хамгийн харамсч явдаг наадам юм юу? Яг нь яагаад би хөлөөнийг бэртээсэн жил гэдээсэн 2024-ний өмнөх тэр эхнийг сумыг тав дээр авдаг. Тэр жил би ч өөрөө бас гайгүйсэн. Тэгээд одоо бас залуучуудад захихад ер нь наадмын бэлтгэл дээр бол ийш тийш явж барилдах бол өстой юм байл шүү. Сайн байгуулсан хөвдөж байгаа л. Зорьсон нэг наадамдаа л ормоор юм л тэгэхгүй наан цаана жижиг сажиг наадамд явж бол тэгэл яг ойлгож авсан. Одоо ер нь 40 иргэн наснда хорл юу гэдэг нэгэд нь шүү дээ. Одоо ингээд бодоход монголчуудын оноод хэлсэн онц мэрэгэн үгсөдөг шүү дээ. Ямар гол энэ олоод хэлсэн бэ? Нөгөө том наадам зорж байгаа хүн жижиг наадам яадаг өнтер гэл ярьдаг шүү дээ. Тэр мөрөнд хаадаг гэл ойлгож авч байгаа шүү дээ. Одоо 10 хэдэн жил барилдсан байна. Тэгээд тийм форумтай жил цөөхөн байгуулсан. Яг өөрийгөө сайн барилдтыг гэсэн форумтай жил. Өөртөө яг өөртөө ихтэй жил нэ тэр л байхгүй тий. Тэрнээс бус жил нь бол бас яаж магадгүй өөртөө ихтгэлгүй байгаа шүү дээ. Тэр жил би өөртөө амар ихтэй байсан байхгүй. Ер нь л тэгээс 1024 барилж байгаа юм чи бас. Тэгээд 4 даваад гараад ирсэн. Тэгээд тэр жил жаахан. Тэрнээс бус жил бол яах вэ? Өмнөх нь тэгээд их тоодох шүү дээ. Анарт би нэг амар унжсэн шүү дээ 5-ын даваанд. Өшгтүүлдэг тий. Намайг зүгээр газар оруулах шүү дээ. Тэгэхэд бас ингэж тохоос 3 хүнээс аваад хамраг тий. 3 хүнээс Орхон баяр сандаг бид гураас ахгүй. Тэр хоёрын нэгтэн үлдээсэн бол бас би тохойд аргалж байсан юм билүү тий. Тэгэхэд нөгөө хоёр усын золтон үлдэн аль дээр Баска яриад лаг аваад хоёр арслан үлдээсэн. Тэр шиг л яг хоёр арслан үлдчихсэн тий. Баскатай 6-ын даваанд барилдсан талаар. Тухай чинь баасан хөөл тэр жил зүгээр би ямар саяхан үндэслэгүй байсан байхгүй. Яг тэр би ингэж барилж байхдаа хурдыг гүйцэж харж чадахгүй байсан. Амар хурд хөдөлгөөнтэй. Тэр хурдыг гүйцэж харж чадахгүй би яаж барилдах вэ бас. Үнэхээр хурдан тесрэлттэй тэр жил үнэхээр гоё байсан шүү дээ. Дээшээ нилээн явах болоо гэсэн чинь тэгээд санжаа уртамждаг. Тий. Начин болцоод тэр нь жоохон тайвшрах цаа начин болсон юм чинь гэсэн бодол байсан эсвэл би дээшээ үзэн гарцаа болно гэсэн бодолтой байсан юм. Би бол тэгж тийм дээшээ мэшээ над бол начин хангалттай гэж боддог байсан. Сүүл бас жоохон юу болоод ирсэн чи гайгүй дээшээ дахиад нэг ботлох дээшээ яадаг ч юм уу. Заан маан бол над угаасаа тийм том цолчтой заан гэдэг ч юм. Хүмүүс болохоор нөгөө заан маан болоод модул хэлсэн шүү. Тэр хүн чинь нэг өөрийгөө мэдрэхгүй шүү дээ. Тэ?
Учиргүй тийм заам маань гэдэг цол бол над агтсан цол тийм. Тэгвэл ингээд улсын баяр наадмаар ингээд харж байгаад чамааг хайж үзээгүй нөхдүүд дээшээ барилдаад дээр чин гараад ингээд зогсож басны хүн хор шар байдаг үстэй. Тэрэн дээр бол би тэгдэггүй. Яг зөвөр нөгөө дофингтэй хүнтэй барилдаад цол авчдаг штэ. Авчдаг штэ тэгээ нөгөө төрөө тэр л над жоохон сонь санагдаад. Тэгээд хүмүүсийн дээг гараа авчдаг те нэг хүн дунчаад даваагүй гэж тэгээд нөхөж яаж магаал те. Тэрнээс хэдий чамааг дийлдэггүй байсан чамаагүй өөрөө хүн даваад ингэж байгаа юм над юм самтар гоё штэ. Харин зөвөр тийм нэг юугаар зарилгаар гэх юм юугаар гэдэг үлээ те. Тиймэрхүү нөхдөд л. Тэр нь жоохон онцгой санагдсан тий. Амраад гоё ярьсан байсан тий. Нөө добгийн талаар яагаач гэд нэг асуулт тавьсан чинь вирус мэдгүй өөр харж байгаагүй ингээд яаж байгаагүй юм ингээд тайлбаргаад айгүй зүргээд тэр яг үнэн баггүй тий. Тэр бид чинь тэгэл амд амжиж ингээд сонсч яснаас тэгэл допинг ер нь сонь шүү. Би одоо ингээд допинг илэрсэн хүмүүсийг хараад тахт дандаа нэг сайхан хангаан бох шиг тийм сайхан залуучууд бэртаа тийм хүчтэй бол том сайхан зөвхөн байн зан шиг атис юм хэрэгэлсэн бол заа хөөх амт яах вэ гэсэн тийм залуучууд тэгээд ахаар би бас жоохон харамсаад байт. Тийм сайхан төрчүүд тийм хүн хэрэгэлж яадаг байна тий. Яаралах шиг байна л да тий. Юмд яарч тэгээ өөртөө бас жоохон итгэхгүй байх шиг тий. Юм чин цаг хугацаа исараа тэгээд шудраг юм чи гоё шүү дээ. Хөдөг одоо ер нь манай амраач бас барилдаан бол ер нь алгасахгүй. Бэлтгэлийн сайн муу байгааг яахгүй ер нь барилж чинь тий. Тэ ерөнхийдөө тасдахгүй барилдаад байгаа. Гэтэ энэ жилээс бол энэ гайгүй бэлдэж л очихгүй бол жоохон таарахгүй очсон очоод сэтгэл санаагаар яачих вэ гэж болгоомжлол өгдөг болчиход байна шүү дээ. 100 ч ихсэн бас наадам сайн эсдэн шүү дээ ер нь. Энэ тэнд хаана амраа явж байгаа. Тэгээ 100 яаж нэг машин аваад нэг жолоочтой тэгэл төгч чинь ер нь 100 бас явна. Гэхдээ энэ 100 амар ядарсан. Биш нөө наадмын дараа булганд очсон амарч авахгүй. Сүхбаатарын асхат руу өрөө дээрээс гэж юм ачсан. Тий, хоёул очдөг тий. Булганаас гарч 1000 явахгүй тэндээс биш. Тэгээ буцаж ирээ. Тэгээд энэ юунд барилчаад автоврын. Тэгээ өөр хангаа яваад. Тэгээ Батүлжи 5 дээр унаад. Тэгээ Батүлжид барилж байхдаа би явуулаад тэгсэн. 5 дээр авчааг байна. Тэгсэн. Тэгээ барилж байхдаа би тэгсэн. Дөө яах юм увс явах юм уу гэсэн явна гэсэн. За тэгвэл ахын буцлаа гэсэн. Та балаараад байгаа. Тэгээ би ядраад буцсан яшгээс. Уус амар ядарсан тийшээ 1000 яваа дахиад тийшээ. Тэгээ цаашаа увс руу дахиад явна гэсэн. Тэгээ тэр чинь лам хүндлэн дуулаа шороо мороо гэсэн тавьж байгаа шүү дээ. Нилээ явна гэдэг. За заашгээс. Тэгээ ярьчих. Тэгэл бид чинь угаасаа нөгөө бид чинь амьдрал одоо хүмүүс нөгөө ажиллаа хийгээд салингаа авдагтай адилхан 101 хэсэг ийч явж байгаа бас нэг тийш дээ. Хитэн төгрөг цуглуулна. За дээрэс нь барилдааны арга барилыг сайжруулна тий. Булганд зөндөө олон сайхан барилдааны тал манай нөгөө түрүүний 6 залуу нас шиг энэ чинь шувтаа хоорондоо үдчих шүү дээ тий. Булганд бол барилдахад хэцүү. Яагаад гэвэл манайх бүгд миний мөхийг мэдж байгаа юм чинь тэд нартай бол барилдахад хэцүү. Хаяхгүй шүү дээ би. Татагийн бүгд мэдж байгаа юм чинь. Хамгийн анх за би нэг энийг яагаад чаяхгүй дэ гэдэг ингээд бодож исэн хүнээ давсан тохиолдол юу? Яагаад чаяхгүй дэ гэж хэлсэн үү? Тий. Одоо нөө миний хангааг татдаг татал авахгүй. Тэр л одоо ерөөсөө хамгийн анх тавих гэсэн үг баг. Ер нь зүгээр яагаад чаяхгүй дэ гэдэг бодол бол хангаа дээр л байгаа шүү. Төрж исэн үү? Тэрнээс урд нь бол яг хөө эмийг яаж мэдгүй ингэ чи унсч магадгүй гэсэн бодол байгаа шүү. Тэрс хангаа дээрсэн бол яагаад чаяхгүй дэ гэсэн тийм бодолтой байсан. Тэгээ тэр татаа би ихтэй бол бэлдэжсэн байхгүй тэр татааг. Хангаачаа ингээд нэг тулаал игмрүү мөргөөл тангуугаал гар дээр хөвтдөг штэ. Тэрэн дээр нь л за энэ толгойг нь ийш нь гаргаж нэг өшгөлөөл. Буцаага ийш нь гаргангууд л буцаагаал ийшээ татна даа гэж бэлдэж байгаа л. Эхлээд миний хүчтэй өшгөлсөн байхгүй зүгээр. Тэгсэн нэлээд жоохон ингэснээ зогтцсон. Дараа нь хотлоо өшгөлөх гэж ингэнгүүт буцаагаад ингээд татаал. Гэтэ яг унцсан ч гэж бодоогүй маа юм яаж юм гээд хийсэн. Ингээд харж өө нэлээд хазаацсан юм шиг. Дахиад цаашаа тэгээд гахсан чинь арай өнгөрөөд байна шүү. Тэр өдөр ч нөр хизээ яагаад чаяхгүй дэ чинь тэр өдөр чинь 3 татгаж байгаа юм. Тий. Яагаад чаяхгүй дэ гэсэн. Тэгээд хөрөв сайхан дээрс бас адилхан тэгээд за хангааг 4 дээр давцсан. Тэгээд 4 дээр хангааг давчаад би бас дараа
авраг хаяад одоо сайхан үзэж байгаа хүнд гай болчлоо. Би ч өөрийгөө төрүүлнэ гэж юусоо тооцоолохгүй байна шүү дээ. Тэгээд хүрүү сайхан угаасаа бомд юмчээ тэгээд гараал. Гэхдээ хүрүү сайхан яг тэрэн дээр өмнө жоохон муудсан байсан л да. Аа. Удаан золгоод нилээ золог модон бүр нилээ сулгарцсан. Норцсон. Аа. Бүр цагаан цаатаач улсын баринаднаас 5 дээр. 5 дээр навыг авч явахгүй. Тэгээ өдөр түрүүнд бас нэг яагаад явахгүй ботолзыгөө. Тэр нэг хавирдаг үл амраа. Ботолзыгөө. Тий. Хавираад хэрэгтэй тэр яг харахад бол бас өөр төл өвдгсөн мэдгэсэн үү? Би яг түк гээл дуурахын сонсоод угаасаа өвдөхний би харсан бох түлхээд явж байгаа та. Тэгээд угаасаа яваад гэсэн. Тэрнээс би өвдөглөөг бол арднагаараа чаяхгүй шүү дээ. Би арднагаараа хайдгүй байхгүй ботолзыг. Би арднагаараа унжсэн байхгүй. Тэгээд өвдөглөж яваа заалзаад би ашгүй цаашаа тийм яаш. Тэрнээс өвдөглөөг бол би ардаас наяхгүй шүү. Ботолзыг шингээ тулцгаараа ундгүй шүү дээ тий. 5 гэр хүртэл ард гарчаад унчаагүй сая. Тэгсэн сая. Нөө манай тийм хүмүүс байгаа шүү дээ. Манай ховдын бүр нэгэн баян мөнгө мөнгөөр тэгсэн шүү дээ. Манай мөнгөөр авцгаа. Барилдад урдаас барилдаа байгангууд хайчаад байдаг гинэ. Тэгээ нөө арднаа гарчихлаа баянаа даваар хийж ажилладаг. Тэгсэн чинь аль дээр ингээ арднаа гарч байжсан. Шууд барьсаа юм гот орлоо нэрсэн шүү дээ. Ардлаас энэ юу гэдэг урдлаас энтэйг байдаг. Баяна бас мундаг багш. Баяна битэр ерөөс барилдаанд таардаггүй шүү дээ. Баяна тоглоодсон багш бас тий. 2 3 унсан. Авч нэг л удаа хийсэн. Сүүлд бас дааваа нэхэд унсан шүү дээ. Тэгээд зарим хүмүүс надаас хэм билээд юм. Ахаа таны татаанд яавал унахгүй байх уу гэж асуугаад би юу гэж зааж өгөө. Тэгээд өөрөө тэгээ судлаад мэднэ шүү дээ. Ер нь зүгээр анзаарвал миний татаанд тийм тонгоохгүй юм байгаа хүмүүс л унахгүй байгаа. Чи анзаарч байгаа шүү дээ. Нэг юмрхүү те. Хэрвээ ингээл дагаал тоогоох юм бол юм байгаа байхгүй. Тэр дүү энийг сонсчод одоо ахаахаа юмыг сураад хаараа гэж. Яавал татаан чи унахгүй байх уу гэдэг. Амраа зодог бас мундаг шүү дээ. Ер нь өөрөө таньж манж гэнэ үү? Одоо ер нь саран зодог дээр хийлэгчтэй шүү дээ. Тэгээд яг тааруулаад тэгээ жоохон багсгаад. Тэгтээ чиний зодог бүр илүү шүү дээ минийхээс. Үгүй би тэгтээ алдаад л шинэ бод. Үгүй чинийх бүр би яаж яад юм. Өөртөө тэргүй гэдэг юм бах та гэдэг. Тэгэд ер нь штамчлэгтээ бас дасах гад дотор хүмүүс чинь ер нь үгүй юу? Үгүй. Миний нөгөө хуучин зодог бүр гоё байсан юм аа. Тэр юм нөгөө олон юм нуулаатай байна гэдэг энэ дээр. Өмсөлөхгүй гэлц. Стандарт. Тэгээ нөгөө шин зодог гэж тэрэндээ бас тасахгүй нэлийн гар мар бариад тэгээ одоо л жоохон гайг болчихно. Юунаас чи амрааг юунаас харлаа нэг юм дээр сунжсан болоо би хөнгөнд ерөөдөө дуртай гэдэг. Одоо тэгээд барилдаад байсан би тэр амрааг хамгийн их тэр нэг хилчингийн зааланд нэг ягаан шуудтай нөхрөө унжсан. Тэрээс юу дандаа хөх те. Нэг цайврыг өмсдөг байсан. Ер нь яг тэгэл бас шүтлэгтэй л холбоотой л да нөгөө Менг зингэн тохирсон өнгө гэдэг шүү дээ. Тэрнтэй л холбоотой байхгүй. Тэгээс ер нь зохиод байгаа нь сурцсан ч юм уу арай улаанаас илүү аятайхан юм шиг санагдаад ирсэн гэрнэ. Тасчдаг юм шиг үлээ. За манай нэвтрүүлгийн уламжлалт асуулт өнөө цагийн топ 5 бүх. Өнөө цагийн топ 5. Аа. Яг хүмүүс их хэмжлээ яг хэлж илээ л яг миний хувьд бол яг топ байгааг бол яг өнөө цагт одоо содном дор жаршлан бол үнэхээр мундаг байхгүй одоо манаас ах штэ. Тийм шүү. Би бол содном дор жаршлан гэлнэ, пүрүү давг гаршлан гэлнэ. За тэгээд яг тэрнээс гадна залуучууд бол тодорхойлдоо хэн тавна гэдэг юм байна. Миний хувьд бол энэ хоёр дээр манай хашуут таршлан байна. Манай хашаах чинь сүйдээд чангараад байгаа штэ. Гой үзэж штэ. Толгойд ахмаа цаачаа. Тэгээд одоо тэр гурав бол байна. Пүрүү сайхан байна. Пүрүү сайхныг барилгыг харж байгаа штэ. Одоо мундаг байгаа штэ. Гоц нарыг гарч ирэл сургаж байгаа штэ. Хомжи тий. Пүрүү сайхан байна. Нэг нь би байна. Гоё хариулт хэлсэн шүү дээ. Наач янз ярил зүгээс. Миний хувьд би бас бодож ирсэн. Чиний яг нөгөө нөхдүүд ингээл нэг топ 5 мөх гээл тэгэхээр угаасаа орхон баяр бат мана гэдэг угаасаа тодорхойлолтоо шийдэж залуучууд сайхан байгаа. Миний хувьд бол бас нэг тэр идэвхтэй өнхөр гоё яваад байгаа байхгүй. Миний хувьд пүрүү давг гарчлан янзын үзэж байна. Суднам дөршлэн гарч ирэл дандаа дээшээ. Тэгээ хэдэн настай хүмүүс лээ тий. Тэд нар чинь би яаж авч явж байна. Пүрүү давг махыг би минь харчаал өөрийнхөө би харахаар ичдэж шүү дээ. Гизг гүзгөө хэмжсэн би ч одоо. Яа би ичдэг шүү дээ. Саялагч нь л
Гойволтын ган тулгамлагыг бол язитлж байгаа л хийж л шүү дээ. Ган тулг харцагч бас мундаг харцах шүү дээ. Сайн мөх шүү дээ. Тэгэхээр Пүү Арслан бол болоогүй л байгаа. Аймгийн цолонд ойрхон тамбах. Улсын цолонд ойрхон аймгийн. Улсын цолонд ойрхон уу? Тий. Одоо сайхан хурцууд байна да. Манай Очирхүү байна. Манай Эрхэнбаяр байна. За тэгээд Амгалан Баатар. Тэ Дундгой Амгалбаатар. Тэгээд өөрчин Төмөр цоож байна. Төмөр цоож бол улсын нэлийн том цол авах гэж боддоо шүү дээ. Сүүлүүд бас сайхан байгаа шүү дээ. Сайхан барилж байна. Сайн аймаг зэрэг төрүүлсэн, тэр хилчний барилдаанд төрүүлсэн бол. Юу тэгэл мэдгэдэм дөө тий сайн байгаа юм шүү дээ. Сайхан залуучууд байна. Гой залуучууд байна шүү. Нэг нь одоо юм байж болох уу? Алтан цоож биш дээ, алтан цоож. Алтан цоож уурлах байдаг. Ах тавд оруулчлаа гэдэг. Очирхүүгээ ярьсан. Манай очирхүү бол мундаг сайж ирж байна тий. Энэ жил тэр улсын баяр нааданд 4 сайхан даваад барилдлаа. За тэр 4 давхаас өмнө гэсэн зааланд сайхан барилдаа аймаг тэр. Би бас сая ерөнхийдөө очирхүү төрөс барилдаж үзег байхгүй. Тэгээд чинээр авцсан шүү дээ. Би аваад унахгүй юу? Тэгээд Баска би яг 3 даваа нам авах гэсэн чинь багана Бас хөөд доор суужсэн. Хэнийг авах вэ гэдэг гэсэн чинь. Энэ би тэгэхгүй. Энэ хөвсний Баасан ч очирхүү энийг авчт юм уу гэсэн чинь. Очирхүү чи юу шүү гэдээ олдгоо. Тэгээд очирхүүтэй барилдаж үзсэн. Тэгээ яг оцсон ч угаасаа Баасан ч хөдрөө аваа явцсан. Тэгээд очирхүү авах нь очирхүү авахгүй юу? Тэгээд очирхүү амар огцсон бяртай биш тий. Тийм мундаг шүү дээ. Хүүхдийн тийм тацгаасан байсан юм. Огцсон юм би. Тэгээд Баскаш намайг айлгаж гаргацсан. Наа чи амар намайг надаар гисэн гэд. Тэгсэн чи би нөгөө толгой уурахаа буруулсан нөгөө очирхүүш нөгөө толгой юм халдсан болохоор шууд ингээд зоох юм байхгүй голгоо намайг алгацсан. Би ихтэй бас бодож ирсэн чамайг авчлаа гэж тэнд битэр цуг үйжсэн юм шүү дээ. Чамайг би муутахад очрыг муутахад ажих болоо да гэжсэн. Тэгээ очроо муудаагүй чамайг тэгээ золгоод яачих нь очрыг бас үлжлээ. Муутахаргүй л байгаа юм байна да. Чи бол муутахад юулна яавал яаш та. Тэгэхээр би очрыг бас өмлөж ирсэн. Золбоод муудаагүй тэгээд ажиллаа да. Үнэхээр сайн байгаа юм да. Намайг ч тэгээд яж хат нөр Баска давхар айлгаа ичж байгаа юм чаа. За наа чи огцсон шүү чи юм хийх юм наа чи гэж харуулж алгадаг яадаг гэдэг. Үгүй юу нөөс яг барилдааны өмнө тэр хүнээс асуух чинь бас их дэмий. Би нэг нөгөө Сэлэнгийн төр хэмлээ бор банд гэж залуу. Төрөт тий. Сайн үзээд байгаа бор. Сайхны. Сайхны тий. Төрөттэй хоёр дээр таарчаал гарах гал нөө төвшин өгсөн маань төвшигээс би асуудаг. Юугаас барилыг мэдэхгүй юм чи яадаг үлээ гэдэгсэн чи. Зүгээр нэг догтын нэг юм хийдгүй юм ихгүй догтог гэхгүй. За цагаар гараад өөрлөө тэгсэн чинь ингээд ингэж догох юм багтаа гэж бодсон. Ингүүл шууд тэгчээр дараад шүү дээ. Дохин гэж бодож байсан. Систем гэл үлдсэн. Өвшөг дохин гэсэнтэй гэж бодож байсан чинь шууд давхар юм шүү дээ. Тэгэхээр бас зөв цагтаа зөв хүнээсээ зөвлөгөөг авахгүй бол бас тий. Зарим үед ч бас хүмүүс өгсөн зөвлөгөө бас аминд ордон шүү тий. Хийдэг мехин бас мэдчихэд. Тэгээ амраа одоо ингээд за дээд үе одоо ах нартайгаа хамт урилжаа. За зарим ч барилдахаа болжлоо. Өнгөрсөн үеийн ах нараас одоо би энэ ахыг нэг тим цолны хэмжээнд барилжсэн та барилжсэн цолонд арайж хүрээгүй гэж боддог хүн байв. Байлгүй байх уу. Манай өсгөх байх шүү дээ. Өсгөр за. Өсгөхийг. Би бол улсын наазмыг төрүүлчих ч юм уу те. Заан бол биш шүү. Тэрнээс гайхалтай шүү дээ манай өсгөхийн барилдаа. Хавьяасан тий. Үнэхээр тулцсан. Тэгээд би өсгөхийг жоохон харамстай. Улсын наазмыг төрүүлээл хангалттай зогсож явах хэрэгтэй хэмжээний тийм мундаг барилдаантай юм шүү дээ. Ер нь агуулга нь бол барилдааных нь. Өсгөхтэй барилдаан дээр бол хөдөө гадаа бол зөндөө таарч таана тийм. Өсгөх хэрэгтэй амар. Хөрөхгүй. Нэг бид нар бэлтгэлд гарцсан байсан чинь өсгөхийн найз нар ирчихсэн. Тэгэхээр барилдыг л өсгөх чи өөрөө амар хурдтай тийм тесрэлтэй. Амар байсан үеийн л дээ угаас. Тэгсэн чил би жоохон шазаагаад үзчихгүй. Найз ирсэн байсан юм. Давуулж авснаар эргүүлээл шүү дээ. Амар чанга хийдий. Стожийн газар ороод гал тавьсан. Тэрнээс хойш би өсгөх ухаалцсан. Өсгөх үнэндээ амар. Гоё байж. Тэгээд өсгөхтэй өөр ч гэсэн нэг ярьж байхад бас бүр яг одоо манайд ч бол ихэд бүр ингээд шун дурлаад улаарцсан бүр өс ингээд амжилтын төлөө ингээд явж байгаа ш. Өсгөхтэй өөртөө ярьж байхад бүр яг тэгж яагаагүй нэг. Тэгээ сүүлд би та нарын насан дээр тэгцсэн байлаа шүү дээ. Бараг өөргөө хөгшин гэж боддог байлаа гэл залуучууд тэгээ. Харин Алтан цомын талаар за өмнөх 2 жилийн өмнө Алтан цомд очсон манай булган аймагчин
пеналт жисэн шүү дээ. Финалдаа сайхан барилдааны үзэл ихний тойрог 4-1 гэж эхлээл те. Би тэгээд танахыг чинь бас энэ бараг авчих юм байна гэж бодож ирсэн шүү. 4-1 дээл би ч гэсэн тэгэл зам авчих юм байна гэж бодчихсон. Бид нар яг ихний тойргоо амар сайн ярьсан л да ингэж байлаа. Хоёр дахь хоёроос ярилцааг байсан байлээ. Том алдаа. Тэгээд ихний тойргоо ярилцчих амар ярьцаад хоёр дахь хоёроос ярилцаагүй. Тэгээд хоёр дээр ихний тойргоо болохоор яг ярьснаар болчихдог. Яг ярьснаар бид нар заа одоо ингэж барилдаа шүү. Яг ярьснараа болчих. Хоёр дээр ярилцааг гоох бид нар. Хоёр дээр яах вэ гэдгээ. Тэгэл тэгж гоё эхлэнгүүтлээ хоёр дээр ингээ харсан нэг нь унаад, ингээ харсан нэг нь унаад бүгд унаад. Тэгтэл тэр бас мундаг шансаатай 21 аймаг орсон энэ барилдаанаас бас Арангаа аймагтай бас өдөр түрүүнд тэгж галгасан барилдааны хийнэ гэж бас том амжилт шүү дээ. Тий, ер нь манай хэдэн начингууд жигдхэн байсан болохоор тэгээ яаж яхад бид нарч нөө бүгдээрээ гоё ажилдаг, муудагчдаг. Тэгээд эхний хоёр тойрог дээр 3 дахь тойрогоос нөгөө баг яг сулраад эхэлдэг байхгүй. Сумяа ухын, би ухын, төмөө бас ухын. Маш их бүгд л төвшөө ядж яхад бүр ядраасан тэгэл. Амар жаргал бас тэгэл. Амраах бас гоё байсан л да. Тэгэл яг 3 дугаар тойрогоос нөгөөдөө сулраал. Та хэдий барилдаа эхэлнэ. Тий, бид нар. Тэгтэл өндөл гоё байсан шүү тохойд. Энэ жилийн алтан цомын тухайд. Энэ жилийн алтан цом бол бас хүнд байна. Яг миний хувьд бол сэтгэл санаа тэгээ нөгөө манай багч өөрөө Батарших цогцлон мөрч бүхэд өстой амар дуртай. Эхнэр нь хүртэл ихч өстой амар дуртай амар ирээд үзэн штт. Тэгээд нөгөө яаж яах нөгөө сул хүн гэж байхгүй одоо энэ жил чинь 64 бүх чинь би бол одоо шин за тэрийг батарын хайн гэсэн хүн байхгүй байгаа штт. Тэгээ манай багч бэн ботхонд хань болчих хүн байхгүй байгаа байхгүй. Сайн үдчих хүн одоо яг бус нь бүгд начин болчихоо цолон жижигдээд байгаа байхгүй. Бэн ботхон тантай нэг заа маа ч юм уу гайгүй үзээтэй хүн байсан. Манайхч бас гайгүй гоё багштай. Яг баг бүрдэж байгаад бол би танаа багийг бол манай эднийд ална гэж бодож байсан юм. Одоо тэгэл бэн ботхон чи төвшөөл хавгаа. Би л муу аваад байгаа байхгүй энэ жил. Аваа очир. Би гайгүй байсан бэн ботхон тань бол 3 даваа аваад тахтал ер нь манайх дандаа ойрхоо очигдсон шүү дээ. Тэгсэн. Тэгээд би чи яаж яах нь нас явцсан. Тэгээд барилдааны бүх хөдрөө дэлгэцсэн хүн чи одоо нөгөө дадаа мэх байдгүй. Тэгээд нөгөө зүрх мөрх нас явцсан чинь ядраад байдаг болсон байна. Нэг барилдаад хоёр дахь дээрээс ирэхгүй. Над бол амар хүнд стресстэй байлаа. Би зөвхөн миний бодлолтой. Амрааг ингээд жоохон суулгаж хагаад нэг 2 дугаар 3 дугаар төргөөс юм 4 дугаар төргөөс бас ингээд орлоо үзүүлчих гэхээр эсэргээр манай энэ нэг 2 дугаар төргөд шатаас нөхдөдөө үзэж унуугатаа 3 4 дугаар төргөөс сууж чадах юм тий. Харин тийм би уул бас тэгж хэлсэн юм. Би нэг 2 3 дээрээс нэг жоохон зодгон сулраад ирдэг шүү дээ. Нороол тий. Тэн дээр нороод ажиллая да гэдгсэн чи манайд үгүй та ихнээсээ яа гэдэг. Тэгээ би л жоохон бага яачлаа. Тэрээс манай багч болно. Гой багш тий. 3 даваа тахт. Төвшөө сайн байсан, даваа очир сайн байсан. Манай заминууд бас сайн шүү дээ. Оргоо энэ гантолго тий. Эрхмээ. Тэг би бас амраач би бас нөө сонголтын дээр ч сууж ирсэн шүү дээ. Би ихэд за энэ амраа хөх чирэнгэр 2-2-ыг ирэхэд дээгүүр манай чи хамгийн түрүүнд явуулсан чи бас. Тийм гэсэн. Сонголтод нэлийн дээгүүр явсан байхгүй 2 3 дээр баг явуулсан шүү. Яг тэр сонголт Монголын дээр дараа нь хүмүүс илам хийгээл танаахыг эхний 8-д байсан 2 хүнийг авсан юм шүү. Тий тэгсэн. Тэгж болохгүй байсан. Тэгэл яриад байлаа. Тэрийг болно тэгээд уулын токсикон байх хөлтөн дээр бүгд яриад болно гэж ярьчаад тэгээд дараа нь бүгд долуулаа бид эдийн эсрэг зогссон шүү дээ. Тий болно гэж ярьж өгчөөд. Тэгээд тэрийг бодлоо тэгээд яриад яах вэ тэгээд. Улсын баяр наадмын дээр ч бас санкцурын начинтай манай хүн чинь 2 үдцсэн байлаа шүү дээ. Нэг унсан, нэг хайсан байлаа шүү дээ 3 даваанд. Нэг давсан байна уу? 3 даваанд чамайг авсан юм байна шүү дээ. Нөгөө баска дундаж жилч. 4 дээр унахад уу? Тий. Тэгсэн баха нэг ямарсан би унсан. Тэгвэл нэг давсан юм байна л дахыг. Нэг унахад ямарч тод санд юм. Миний нөгөө энэ хуруу болохгүй байсан байхгүй. Наадмын бэлтгэл одоо яг энэ ширмэсэнд тасарсан. Тэгээд барьж болохгүй ингээ өвдөдсөн байхгүй. Тэгээд элэг үсэнжиг аваад хоёул задарсан чи миний бүр амар өвдөд байхгүй. Тэгэхээр заазсан. Ах тэгээд аль талаас болохгүйг асуухгүй надаас. Аль талаас явах уу гэсэн чи. Хүн ярьж чадчих чи яагаад бааварлаад байгаа юм. Загнаад аль талаас явах вэ хэлдэг чи уурлаад өгөөч. Уусаа тэгээ гайхалтай хүн тий. Жижиг юм байж шүү дээ урдаас нь. Би өөрөө шийдсэн нөгөө гар болохгүй юм зайлаа. Тэр завхаа яах вэ? Хамаагүй. Тэгж бодож хэлэхгүй. Тэгсэн чи ах тэрийг мэдэхгүй юм чи аргагүй л гэдэг юм л дээ.
Усан байр наадмын дээр бэлтгэл дээр өөрөөр хэр бэлдэж чинь жоохон татчих чинь уу? Яг л тэгэл хийсээр гол орчиж чинь уу? Гэхдээ ер нь сүүлийн хэдэн жил бас яг уучраа олохгүй байгааз. Яг ингээд гадаа барилдаж эхлээл заалан дондоо барилдаж ирсэн юм чи гадаа барилдаад эхлэв. Чи тэгдэггүй дөнгөж гадаа барилдаж амар амсгаад тэгдэг. амар амсгаад ингээд уулзуул тэгэл шаамар сан тэгээ уучраа олохгүй баахан гүүгээ тэгээ тэрэндээ ядраад тэгээл нэг л уучраа олохгүй л байгааз. Тэгэл штанга заримдаа тултал хийж энэ жил бол штанга тултал хийж ол орсон л доо. 100 мөр байхгүй. Тэгээд бас зуураа л хэлээ. Тэгээд уучраа ер нь их олдгүй юм аа яг наадмын оролцсон. Яг тэгээд нэг тааруулж мааруулж хийж явсараад одоо сайхан барилдаа гэсэн чинь дууссан байх. саяхан л хортой ойлгож байна. Саяхан л хортой байсан юм за тэгсэн чинь ерөөсөө тэгэл за одоо л аландаа л гэж явсаар байтал тэгээд одоо тэгээд энэ барилдаж байгаа залуучууд хандаж хэлэх юм бол одоо яг юуг зөв хийгээд юундаа ингэ тууштай байх юм бол амжилт гэдэг юм хурдан ирд юм бэ. Амжилтанд ер нь зүгээр их яарах хэрэггүй. Яарад байгаа хүмүүс жоохон алдаа гаргаад ингэж боддог байхгүй. Янз бүрийн багш нар очиод янз бүрийн хүмүүсээс тэгэл би бол одоо залуучууд тандчлахад өөртөөгөө сайн харьцсан. Илүү сайн багш гэж энэ тэнд тийм штангны багш маш гэж явахгүйгээр. Үнэхээр авьяастад одоо харалт орхон баярыг хар Батмагнаг хар тэднэрс амар штанг хийдэг хүн биш үү дээ. Батмагнаа энэ төр тэгж хийдэггүй шүү дээ. Авьяастад бол штанг ямар ч хэрэггүй. Тэгэхээр тийм янз бүрийн юмнаас хол бай. Тэгээд өөрийнхөө онцлог таарсан барилдааны ол өөрийгөө судал өөрийнхөө анатомиг биеийнхаа тий таарах механизм дээ шүү дээ хүнд. Одоо шинэ Васког харалтаа. Тийм салтаа тийм хөлчим урдхоос явахгүй тий. Тэгэхээр ер нь хүн яг өөрийнхөө онцлог таарсан юмнуудыг сайн сурах хэрэгтэй. Хамраагийн Монгол бүхээс авсан одоо үнд зүйлхүүл юу олж авсан? Монгол бүхээс олж авсан уу? Тийм хүн асуулт асуугаад. Тооцоолог. Тооцоо бодож ирсэн чи юу? За зөв асуугаад. Монгол бүхээс үү? Монгол бүхээс өөрийгөө олсон гэх юм уу? Тэгээс хүн чи өөрийгөө одоо ямар яах ёстой хүн гэдгийг мэдэхгүй. Би бол өөрийгөө олсон л гэж бодож байна Монгол бүхээс. Нөгөө түрүү ярьсан авьяастай хүмүүс гэдэг түрүү нэмээд хэлэхэд одоо манай бим бот гарсан байна тий. Бим бот гарсан бол одоо 2 жилийн хугацаанд л одоо ерөөдөө аймгийн харцгаас улсын арслан боллоо явлаа шүү дээ. Бим бот гарсан одоо амраагаас үлгэрдэж одоогийн дугуйлдад байгаа чинь амраагийн татаг бол байнга үздэг. Амраахаас сурдаг тэгж ярьсан байл шүү дээ тий. Бим ботгоо одоо манай багийн ахлагч тэгээ сая л ойр гэж үзэж штэ. Мундаг залуу байлээ. Сахилга бот мод. Тэгээд энэ их сайтай төлөө хөрөө мундаг юм байлээ. Би сая л одоо бишрээд байгаа. Төрөний барилдан дээр хүртэл би хэлжсэн байхгүй. За өнөөдөр бим ботхон төрүүлнэ. Бим ботхон бол бүгдийг хаяа шүү гэдгсэн. Даваа очиртай түмэтэ яриа суужсэн би. Сая 13-ны барилдан яг л төрүүлжлээ. Ер нь энэ жил мэл их гоё байгаа шүү жим нэмсэн. Гоё гоё. Бим ботхон бол тэр зүүн тал бол бурхнаас заяасан. Тийм зүүн тал гэдэг бол үнэхээр тий гоё шүү тий. За тэгээ баруун зөнгөө байх юм бол тэр тэгээ бурхны хүү гэсэн. Одоо манай алтан цааж боож штэ баруун зөнгөө бол тэгээ бурхан тайрлагдсан хүү ба штэ. А зүүн талтай хүн бол одоо бурхнаас заяасан зүүн тал ба штэ. Тий. Баруун зөнгөө бол тэгээ тэр бурхны хүү болж таард штэ. Тэгээ тэр дунгуул татаматаа ер нь амраагийнхтай ер нь дөгч гэнэ үү? Бим ботхны. Бим ботхны хүү араар нь гიშгээд яг өөрийнх нь барилдаантайгаа хослоод байгаа байхгүй. Болохгүй л тэр чинь араар нь аваа шидчихэд байгаа штэ. Тий араар нь аваа шидчих чинь тий. Тэг болохгүй тал чинь тал чинь зүүн талных л та тэр зүүн тал бол онцгой. Энэ олон сайхан залуучууд байна. Эднээс ер нь хэний төрүүл аврах болсон гэж бодож байгаа. Би одоо Орхон баярыг л үнэлээд сүүл сая цомоор яаж үргэлж чинь те. Тэгээ барилдааных нь агуулгач гэсэн сэрүүнээс гоё хөнгөн гараад ирнэ өөрөө те. Гарын үзүүрээр золгоотч мундаг юм те. Тэгээ золгоон дэрч мундаг. Тэгээ Батманы тэр ер нь адилхан л да хоёлоо. Тэр хоёр сүүлийн үед хин нэг нь л яах вэ? Тэр хоёрын барилдаа мөөс гоё л доо. Ядрал багтаа гараад ирнэ намгийн онцлог те. Дээрээс нь амлаад явчихна бас. Сонгоод. Энэ мууслаад явчих шүү ядарсан годын төв байл. Тэгэл. Авраг аршаан савлагдсан баг. Тусал
Авраг. Гэр бүлтэй эрүүл амттай сонголт. Yummy 100% байгалийн NFC juice. BTT яг гарч иж байгаад хийдэг байсан бэлтгэл одоогийн энэ дээшээ барилдаад байгаа энэ залуучдын бэлтгэл хоёрыг ер нь чи хэр ондоо явж ингэж харж байна эсвэл яг л урсгалаар явж гэж бодож байна уу? Юу ондоо байлгүй яг. Миний хувьд бол одоо цаг үедээ хэсэг нэг хэсэг бол одоо дан штангаар болцсон шүү дээ нөгөө барь цонгооны үед хин хүчтэй, хин жинтэй. Одоо бол бас хөдөлгөөнтэй кроссфит маягийн хүмүүс их хийдэг болцсон тий. Power-оор нэг хэсэг хүмүүс одоо явсан тий. Одоо бол бас кроссфит металлд ороод ирж байна. Тэгэхээр бас бэлтгэлүүд ер нь ондоо шүү. Одоо бол тийм кроссфит талдаа илүү хүмүүс хийгээд байна. Тийм үнэхээр авьяастай бол заавал штанг анхаарах шаардлагагүй. Одоо энэ Батмагна орхон баяр гэл. Цагаан залуучууд заавал нэг штанг гэсадах юм байхгүй шүү дээ. Зүгээр бие жоохон гоё болох гэж л тий. Яг тэр BTT үчин яалч power хийхгүй болохгүй байлаа л та тий. Тэр том хүмүүсийн чинь өргөх гэр за амраа гэх юм бол барь сонгоод өргөж болохгүй хажууд нь яаж гарах уу тий. Яг дөрвөн тим байсан. Тэгээ нөгөө барь сонгоо гэдэг юм чи халаад хайчаар одоо чи тэгдэгс барь сонгоодод ингээд унцахаар андаа миний талаар буучихгүй яадаг гэсэн тийм гомдол төрдөн шүү дээ явсан. Яагаад ч дийлэхгүй байсан ч гэсэн бис тийм гомдол төрдөг гэсэн юм. Хүссэн миний талаар бууцвал би бас яах ч байсан ч юм блэ. Тэгэхээр одоогийн бас ингээд барилж байгаа дүүнэр бас даваа талтай жих юм бас жоохон хожидсан тий. Одоо барилдахад тийм сайхан цаг үе шүү дээ одоо. Өөрийгөө дайсалж чадвал хүн нутаг орноос нь гоё дэмжиж өндөр байна. Шагнал ууршуул байна. Өөрийгөө дайсалж чадвал боломж байна. Бүх юм бай шагналж гисэн тий. Өндөр болчлоо. Аль дээр баскетаа суугаад ирсэн бас нөгөө жижигхэн биетэй ойролцоо биетэй хөвчүүд нөгөө балиа шигүүд их байдаг гэдгсэн чинь сая 2-3 жилийн өмнө нөгөө тэр хоёр жоохон тараахан барилдаад ирсэн амраа нөгөө эргэлийн цомоор төрүүлсэн фэн ихтэй байсан чинь тэр хоёр амраа шиг үе байсан юм байна. Бүргээр тэр хоёр ярьж ирсэн. Тэрийг одоо тоогоо болж ичгээд Аргагүй тэр өс өндөө гоё байсан тий. Пүрүү гарсан шуугуулдаг. Ханган байсан шүү бүрээр тийм барилдаа. Турках үедээ тий. Аасан хөл домг штэ угаас. Амраа ч хамгийн анх одоо том байта барилдаа төрүүлсэн юм бол Монгол турхтын нааданд хастаалнаа төрүүлсэн штэ. Тий, хасах 84. Нагс 85 лөө? 84 гэж болсон байна. Тий. Тэн дээр баска бас аль дээр ярьж баска нэг тэргээр төрүүлж байгаад нэг машин авандаа гэдэг ерөөхдөө бодсон байсан чинь амраад олсон гэдэг. Тэгээ би аавда машин авч өгсөн шүү дээ. Төрүүлээд. Тэр байны мөнгөөс бол машин л явах байж л дээ. Бас өөрөө авъя гэж бодож байсан. Би төрүүлчихэд чи аавда хотоос нэг портер аваач гэж хэлээ. Тухайн чинь портмор шимтганч байсан л та. Тэг чин салгалж яваад пүрүү гардыг хаяад баасан хүүг хаяад түмэн дэмбэл өөрийнхөө үгүй. Үу төмөнгө яах. Ахад би урд нь нэг унтсан байсан баг хөлөө алдаад. Тэгээгүүл би тэн дээр хусуулна л та хөлөө алдаал. Энэ нүүрлэн ингэнгүүтэл ингээ ордог штэ. Тий. Тэрээ нэг урд нь тэгээ унтсан байсан болохоор нэг барьж хардаг гэж байсан. Тэгээ шонгонжид. Санжаавар том зэн төрүүлж илаа тий. Тэгээ улс аймагт болохоор би чинь өмнө хувьд очиж анх төрүүлж илаа улс аймгийн. Төлөвлөлттэй тий. Тэгээд ер нь өмнө гоо сайхан хэлтэй. Тий. Пүрүүгэрд амраа хоёр ч бас нэлийн хэдэд таарсан биш би өстрөө оноол тарж хахад. Тий. Нөгөө аватал үзээд. Нөгөө аватаа ойрхон. Би уулна ингэжсэн байхгүй яраа. Хөл аваг бас их давтсан шүү дээ би. За яг одоо ингэж ингээл янз янзаар авдаг шнэ ингээл амар давтчихсан байхгүй. 1000 зангаар тоовын бүр амар давтчихсан. Тэгж яагаад яг нэг цэргийн наадмаар тав дээр авсан юм уу чи? Пүрүүгэрдийг авчдаг байхгүй. Тийм билээ. Тэгээ эргүүтээд нөгөө ядж яхад яг нөгөө дархан зүүрийн очиж авч тэнхтээд. Ингээд ингэж сэнжиг аваад халахаар нэг гарын дарж ингэж аваад автаадсан байхгүй. Яг халахаар ингэ авчдаг зүүний. Тэгсэн чинь нөгөө чинь тойлоо цаашаа чирээд явчихгүй яах вэ? Тэгээд ширцсэн тий. Тэгээд болцсон шүү дээ. Тэгэл авах юм байсан. Тэгээд болцсон. Тэрнээс би ганц оролдох юм биш. Нэг хүн буруу хөлийг аваад тий. Тэрнээс би өөр хүн дээр авцсан болвол зориг ороод урамшаад тэрийг хайж маячсан болвол болох юм байна гэ. Тэгээд хөл аваад барилдаад. Тэгвэл миний барилдаан бас анханасаа тийм хөл авдаг барилдаан байсан болвол золгож молгож сурахгүй байсан бахаа би. Анханасаа хөл аваад сурцсан байсан болвол тэгэхээр чин тэр юуг урагшлуулад цааш нь яваад том барилдаан сурчиж байгаа юм шүү дээ. Эхлээд золгоддог байж байгаа дараа нь сэрүүнээс барилддаг болж байгаа байхгүй. Тэрнээс эхлээд хөл авдаг байсан бол барилдааны гоё задрахгүй бах тий. Хөл аваад унаад авдаг л тийм л байх байсан бах гэж боддtiin би сүүлд. Түрүү их спорт гэрээс би амрааг бас их спортоор барилдсан бол бас
За жудоо шүлүүтээр бас дунд чинь бас мундаг барилдах байх гэж боддог шүү. Хоёр гараараа жудоогоор бол нэг 73 мурвт бол ингэр атгаа зогсчихвол бас хөдөхгүй болов гэж боддог шүү дээ. Яг амирын цааш нь их зүгээр барилдсан бол надад гоё санагдтыг. Ойролцоо жинтэй ойролцоо хүмүүстэй үзэн шүү дээ. Манай үндэсний хүмүүстэй юм байхгүй шүү дээ. Одоо дандаа тийшээ. За тэгээд угаасаа бүхд зүж барилдаж ихсэн цаг мөчөөс эхлээд одоо бүх цаг үед одоо ийм жижигтэй уран хурц барилдаантай бүхчүүд бол одоо хамгийн олон фэнтэй байсан. Тэрний нэгэн адил одоо манай амраа маань өнөө зөвхт барилдаж байгаа бас хамгийн олон фэнтэй бүхчүүдийн нэг. Тэгээд энэ жил ардын хувьсгалын 105 жилийн баяр наадамд бас найзынхаа амжилттай сайхан барилдаж за улсын баяр наадамд 2 дахь удаага орж тий цолоо ахиул цол чимгээ ахиулж бас сайхан Монголын ард түмнийг фэнүүдээ сайхан баярлуулаарай гэсэн ерөөлөөр подкаста өндөрлүүлж байна. Тэгээд манай өнөөдрийн подкастын ивэнтгч байгуулгаар эрүүл мэндэд анхаарах хүн бүрийн сонголт Yummy Juice-ийнхаа бэлгийг. За ерөөл бацаахаар шигээ баярлаа. За мөн тусал бүрт ялааршил Fitavit Group авраа гаршаа. За баярлалаа найстаа. За баярлаа. Амраа subscribe дарсан үстэй. Мэднэ. Нэг болоо. Чи хэн тайлбарж өглөө би тэрс бас үзсэн юм. Тэгээд тэрийг бас яг ингэ толгомдод хэлэхээр андаа сав гэдэг ингэ гацаж оцоод тэгээд юу юм байна тэгээд үзэгчдээ тэрийгээ дарчаарай тэгээд дараагийн дугаараар дахин уулзлаа түр баяртай. Ачиртай бантан подкастын ивэнтгч амтаар урлаж аз жаргалыг түгэн Азиана. Ачиртай бантан подкастын ивэнтгч эрүүл мэндтэй анхаардаг хүн бүрийн сонголт Yummy Juice. Ачиртай бантан подкастын ивэнтгч тусал бүрт ялааршил авраа гаршаа.